За сайн байна уу? Wonderland Talk Show-ны ихний дугаар та бүхэнд хүрч байна. Хамгийн анхны зочноор Баажаанд яллалт орно. Тэгээд нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр Mons болон Pepsi тэгээд шар тайлагч орж байна. Тэгээд энэ бирийг өгөөсө бүгдээрээ мэдж байгаах. UB Hero. Тэ манай зочид жоохон хурж ирэхгүй удаж байна. Би нэвтрүүлгийг эхлүүлцэн. Эхлүүлцтэй уугаа. За чи би спонсоруудаа хилцэн бас. Тий, бүгдийг нь хилцэн. Асуудалгүй. Яа, тийм энэ гараа юм. Энийг би мэдэхгүй юм байна лээ. Ха? Энийг мэдэхгүй. Араач нөгөө юу? Нөгөө нэг угаахын тоот. Тэгин тэгээ. Их олон цогцол нэг ганц цогцол. Зүгтлээ сая энэ бид нэр баг 30 минут төгсрлээ. 30 минут цотхоос өөр юу ч болохгүй бид 30 минут цотлоо. Хоёрын анхныг стори хийгээд төгсөн. За эхлэх үү? Том байна. Тэр баа. Атит эхлүүлж үл эхлэх үү? Үнс баг. За сайн байна уу? Маа Wonderland show-ны хоёр зочноор Баажаанд ялд ирсэн. За. За, Пажиалогийн зочноор Вандебогийн 50%? Вандебогийн ихний 50% буюу Ванде нүрдсэжээ гэж. Эбайцсан. Эбот би орхигдсан. Тэ. Эбайцсан яг үнэ. Та өчтөрөөр хамт явжсэн гэж байна шүү дээ. Тэ, өчтөрөөр хамт байсан. Тэ, мэдээлэл өгч авчдаг байхгүй тэ. Манай нэр нь манай шууд зочтойгоо мэдээлэл авчдаг байхгүй. Аа. Өөрөөр хэлбэл явчихлаа. Тэ, 5 охинтой гэж. Тэгээд мэдсэн. Тэгээд битээр өчтөр 5 гангаан гинжин өртөө байсан даа тийш. Тэгээд нөгөө хин эбо яасан тий? Байхгүй болсон. Үржилсэн нь. Мэдхгүй, тэрийг нь л мэдхгүй. Чиний наснаач үржилдэг л тий. Уус үржилдэл нас л та. За нөгөө хин өчтөрөөр хинтэй байсан гэлээ сая. Гинжин ганга. Гинжин ганга. Байна. Байна. Гэнгбэй. Гэнгбэйгийн. Тэр нөгөө тоглолтондоо бэлдээд байгаа юм шнэ. Тэгээ бид нар ч одоо ингээл ерөөсө өглөө гараад л орой шүү дээ. Сүн харьж байгаа шүү дээ. Тэгэл заримдаа тэгэл мишоконд ороод монстар дээр унтчих монтал тий. Нөгөө бидний яг офслох байрыг монстар гаргаад өгсөн. Бас тэрэнд нь бас баярлж байгаа шүү. За. Мишкаха. Тэгэд эбо уус одоо унтчих байгаа юм ба шүү. Мишоконд тий. Мэдхгүй. Тэрийг би мэдхгүй л. Би юу монстар дээр хоноог байлаа гэдэг мэдээлэл авсан. Үгүй би өглөө монстараас гарсан юм чинь. Гэхдээ цаачаар байхгүй нэсэн. Аа. Цаачаар өөр гэж хэлсэн байна нэ. Ингэсэн л унтчих. Та анхны тоглолтөд яж байхдаа юу нэг та дэр тухай гэнэ. Үгүй энэ танаа анхны тоглож байлоо. Үгүй ш танаа. Чингэлтэгч юу нэг анхны хөхгүй юм чам. Том юм дээ нэ. Тий танаа чин гал дэрэг гээж явах үед ихний тоглолт хийж байсан. Wild Rock гэж байсан. Гурван хамтлаг хамтад тоглож байгаа. Тий. Гэхдээ чингэлтэгч гэдэг чинь бас том том зориг, том том төлөвлөгөө тий. Том багтаам 30 сая хүмүүстэй. Ер нь тий. 25 сая-аас 30 сая байх гэж тооцож бодож шүрэн. Би танаас тэр гоцсон бааж байгаа. Та яг ийм том хэмжээний тоглолт хийж байхдаа ер нь яадсан байна. Ер нь туршлагаасаа. Аа тийм. Гэхдээ манай нэвтрүүлэг бол би ч хамаасаа асуулт өгч байна. Оо тийм үү. Чи дараа нь өөр подкаст үүсгэсэн. Чонс асуулт өгч зүгээр харилцаж. Тийм туршлагаасаа зүгээр ахгүй юм чинь. Өхөө өргөж хамгийн анхны чинь том шүү. Үгүй шүү. Топ 10-ийн топ 10-д чи 9 сонд. Топ 10 чи танаас тэ Монтревтай хамтарсан биз дээ. Биш хамгийн анхдагч. Анхаарч байна. Энд гарч өгнө тоглолт ууш хамгийн анхны тоглолт. 9 сонд чи хамгийн анхны тоглолт. Топ 10 байна шүү дээ. Энд гарч ирэв. Тий, тэгээд бөхөргөч бол 2000 мод шүү дээ. Аа. Никто амлахын нөгөө амд өгч өмчтдээ. Аа. Тэр чинь дараа. Модрипт чинь тэрний дараа ахаа нөгөө хаврын хоёрч тоглолдог шүү дээ. Цагаан сар. Цагаан сараар тоглосон юмд тоглосон. Тий, тэгээд тэгэхэр чин ингээ юу гайгүй сандрахын сандрахал болох та. Гэтэ тэгээд гайгүй. Тэгээд юу хэлээ. Тэгтээ өдөч байгаа бас чигч. Аа, одоо үеийг бодох юм бол яг оо юу менежмент байсан одоо нэг имба байсан шүү дээ цаачаа аягүйх ажил хийн л дээ бас тийм бид нар бол тэгээд ерөөхдөө жижиг сачаа яг л өөртөө дуулах тайзан дээр тэргээл илүү юм дээр анхаард үзсэн байна. Тухайд бол өөртөө дөнгөж нэг 11 12 хүүхдүүд юм чинь тийм энэ бэлтгэл ажил бас амар их юм байдаг юм тийм тийм байх уу. Гэтэл ванда юу үз дээ чи чинь цэнгэлтгийн юун дээр бол олон хүний юм зөндөө гарсан шүү дээ. Яг 4 5 гарсан байна тийм
хамгийн анхных чинь баг жиг их байсан уу? Жигэнд байсан. Үгүй үгүй. Бид нэр XMF дээр XX дээр жи анхных дээр дандаа л хедлайнер л болдог байсан л тав дээр. Тэгээ хамгийн сүүлд нь гардаг байсан. Тэнгүүт яг хамгийн сүүлд нь болохоор ингээ хүмүүс амар тийм хүлээлттэй байж хат нь хэд хэд гарч үзсэн. Яг уу золоор хэд хэд гарч үзсэн. Тэр нь ямар нэгэн өндөрлөөс ингэ ирэх хэрэгтэй юм байна. Танаас асуумаар юм шиг тэгээд дандаа хэлэнэр хийгээд байгаа юм чи яг энэ өндөрлөөс ингэ ирэх хэрэгтэй юм байна. Гэхдээ яг хөө угсаа нөгөө битүүр анх дуу хийж байхдаа тэгэл яг тийм том хэмжээний шоунууд нь дандаа хэдлайнер хийлгэл гэж ярьдаг байсан л тэ. Тэгээд би ч тэрийг хэлэхгүй шүү дээ. Ахтан яг хөө дандаа түрүүлж гарч тийм үү? Та нар ч угсаа амар их ажилтай байдаг ч. За тэгээд ерөнхийдөө за манай нэвтрүүлэг өнөөдөр дандаа хэдлайнер хийдэг манай Ванда Богийн Ванда яага. За Ванда тэгээд Эбого жоохон ярил гоё юм шүү. Эбо яач ч юу яг тэрнээс эхлэе гэж бодож байна яага. Эбо яг яач тийм бэ тий. Уул нь бол хамтдаа орно гэж өчтөрөл өрөө гэд хамтдаа орно гэж ярьжсэн шүү тий. Тий. Тэгээ яг нэг яач тий. Яг үнэнд одоо шууд одоо найс өтийнхөө шууд үннийг хэлдэг л баг хэрэгтэй. Хамт гэдэг чинь хамтдаа шүү. Би ч гэсэн Эбогоос бас тэрийг асуумаар л байна л дээ. Эбо хаач ч юу да. Оо за. А энийг үзэж байгаа бол залгаарай өнөөдөр. Энд чамаг энэ нэвтрүүлэлт орсоос бараг 2-3 өдрийн дараа гарах хаа. Тэр болоход орцсон байх хаа чи. За. За. Аах чин дайлдаг, цайлдаг, хоолдаг, ундалдаг, ярилцдаг байгаа шүү. Чи тэгтээ бэлтгэлээ сайн хангаж ирсэн мэт да тий. Ярих бэлтгэлээ сайн хангаж. Гайгүй. Би ч юм бас ярилц. Тэр чи манад ирсэн төршлүүд бол хамгийн том нь байна. Ингээд гар мараа ингээд очиж сууж муухай хөлбөл авчаа. Гар мараа ингээд юм их байна аа. Суултаас ихэд юм их том байна яг. Зүгээр зүгээр их чиг сууж болно аа. Тэгээд мэдхгүй рефлексээр л ингэж сууж. Рефлексээр их том байна. Рефлексээр их том байна. Шмаач та. Гэтэ нэг жоохон баг юм. Би ингээд яг өмнөг хэлэхэд би NBA токийг би ялтах Eagle Blues-с эхлээд үзсэн гэхгүй. Бүр хар багаасаа үзсэн зэрэг. Тэгээд сүүлд чиж тэр чи олон жилийн өмнөс бааж яхаа орж ирээд 4 жил юм. Тэгээд 5 цаг чи. Тэгэл утгаа л. Үгүй эгүү. Тэгээд би ингээд нөгөө унтахтаа дандаа NBA ток үзэж унтдаг ингээд тэгэл яг ингээд гайгүй зүрмглэл эхлэнгүү таны хинээд орж ирээд нойр сэргийг ачиж чи гэхдээ юу гэж болох юм бэ? Нё. Нэгтүүд үдчихэд тухтаа унтчих болохгүй. Үгүй эгүү тэр унтахтаа ингээд амар хантай байдаг хөхгүй. Нэг тийм найз. За хайши бид одоо чамаа бүгэн өлчих зүйл гэдэг бол таач. Мэдхгүй тэгэл хүүхд байхасаа үдцсэн ч угсаа амар хантай л байдаг. Нөр нэм хийд юм байна. За энэ инглиш бандаа яг энэ үгийг хэлсэн хоёр дахь хүнжи болж байгаа хөхгүй. Нөгөө нэг Идрод манахаар хамгийн ихний дугаар орсон Идрод. Тэснэ таны энэ би тогч ингээд ганцаараа байхад нэг олоолоо юм шиг ингээд юм тавьчих зүгээр ингээд олоолоо юм шиг мэдрэмжгүй айгүй зүгээр үйд гэдэг шиг чи болохоор унтахад их тусалд юм байна. Бас хоол ихэд. Би ингээд гэрте амар хоол идэг. Тэгээ яг хоолоо игээ байж байгаа юм уу тийг тийм бөөнөрөө байгаа юм шиг нэг гой санагтад. Нэг үсэндээ бид нар зүгээр хүн хайр уртай зүгээр л тийм. Юу ийм бэ чи гэдэг. Огт саксерэд байгаа штэ. Тийм. Уулын дунд нэг мэдээлэл өгөөл хүмүүс спортын боловсрол олгоод байгаа юм шүү дээ. За чи юу бэ хэрэв? Миний дуусаа наа чи одоо тайл наадах чи. Өчтрих чи. Би нөгөө нэг юм учрлын учртай урилга болов. Тэр нэвтрүүлэгт орж явах гэж үүдсэн. Тэгээ тэр үчи нөгөө сэтгэл гутралд орсон гэдэг нэг ярьсан надад их сонирхолтой санагдсан. Бид нэрийг чамтай уулзгараа заа наа ингээд тухтаа уулзахаар асуу гэж бодсон. Тэгээд одоо тэрийг даван туулж чадсан уу? Чадсан. Одоо л гайгүй. Хүн жоохон юмнууд талрах хэрэгтэй байлаа. Тэгээд би одоо бүх юм амар талрахдаг болсон. Одоо надад ямар ч юм сэтгэл ухралтын тийм юу байхгүй. Тий. Би тэр нь ялдах хэлсэн шнөө. Би өглөө ингээ босхо болгондо тэр үед би ингээ тамхи татдаг байсан. Нуулгүй хэлэхэд. Одоо би тамхинасаараа 2 жил болсон. Тэгээд тамхи татдаг гэж явахдаа би ингээд нэг тамхи татчихдаг ингээд бичгийн цаасны ингээд А4 дээр дандаа юм бичдэг гэсэн бохгүй. Надад одоо юу бодох чинь те яаж ийж ийж хэнийг санаж байна? Ээжийгээ санаж байгаа бол ээжийгээ санаж байна гэж биччих. За тэр мөрөн дээрээ цэг тавих юм бол ээжүүгээ залгачих гээл. Дандаа нэг тиймэрхүү юм бичдэг гэсэн. Тэгээ би бүр баг ном шиг юм болгосон. Тэгэл би яг тэрийг ингээд Monster манай продюсер Шках нөө наатах чинь ингээ амар хүмүүст ингээ хэрэгтэй юм байна. Наатах ингээ байлгах чинь, наатах чинь ингээ ном болох чинь гэдэг хэрэг нь би үгүй би нэг тагч хармааргүй бүгдийг нураа хийсэн. Тэр надад амар туссан шүү. Нэг гэсэн. За. За тэр ибо хийцгэнэ. Мэдхгүй байх.
Эпок дараа нь тост нь оруулаад хаацсан нь асууж байхгүй. Салж тост тостаа орноос. Тост тост. За, хоёр удаа гарах гээд бас ярьсан байсан мэт тийм хоёр. Хоёр нэг гарах юм нэг л гарна. Хоёр орч идэхгүй гэх. Эпок бол тэгээд одоо үргэлж. Одоо яг хөө яли доош машаа тавьж яах юм тийм. Дууссан болохоор. Зүгээр яг нэг хэрэгс юм дотор байгаа юм шиг байна. Тэтгэл ёо. За. За за. Орд эпок ханаа. Орд эпо айцгий. Би бо. Заар сүнсхэ юу н уран бүтээл одоо за тоглолт бол ойлгоцсон нөгөө сурталхаг яваад хэлцээ харсан. 6 сарын 4-нд төв цэнгэлд хүрэлэнд уулзсан. 100-ийн 100. Аа тийм. Тоглолт бол ойлгомжтой шүү дээ. Гэхдээ харин тоглолт бол ойлгомжтой болгож байгаа. Тоглолтоос өөрөөр ямар уран бүтээл хийж байгаа юм дээр хэлж. Би Wonderland гэдэг нэртэй нөгөө ганцаарчсан сонгоо хийж байгаа. Аа за. Тийм. Тэгээд ихний 3 EP дуунууд нь цацгцсан. Тэгээ нэг хоолын өмнө шир зугаа гэж юм шиг. Хоол болох гэж шүү. Анхаа сонсож байгаа. Тэгээ тийм 3 дуу цацгцсан. Wonderland гэдэг нь нөгөө яг англиар Wonderland биш. Wonder гэдэг. Тийм тийм. Тэгээ Wonderland. Ойлгож байна. Тэгээ миний ертөнцөөр ингээд аялаараа гэсэн утгатай нэг тийм. Тэрийг бол ойлгож хараа зүгээр. Тэрийг бол сайн. Тэрийг зүгээр. Үзэж байгаа хүмүүс тэлэл сайн л да. За. Ерөнхийдөө за. Тийм. Гой. Энэ ойлгож байна. Ялтахч байсан англитэй. Олон удаа NBA руу явсан. Тэгэд Ибо яг өглөө яг хэдэн цаг хамгийн сүүлд таарах утсаар ирсэн юм. Хамгийн сүүлд. Өчигдөр бит хоёр л ирсэн. Орой хамт байсан. Ярсан гэж орой хамт байсан юм зтэй. Үгүй харин өчигдөр л бит хоёр яг хамт байсан. Тэгээд өглөө бол яраг. Өглөө цааваг юм байна л тээ. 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 Чи одоо орой 5 болж. Одоо ч 5 болж юм да. Өглөө ч шүшэн да. Одоо тэгээ 5 болсон гэдэг ийм олон нэг тоглох хүмүүс хоорондоо өдрөө ярихгүй юу? Нэг хамтын 2 мөр чинь. Одоо өдөр бас суралдаж шүү дээ. Бид нар чинь ер нь тэгэл өдрө болгоно баг. Харин нэг бол 5-аас одоо 5 болж шүү дээ. 5-аас өмнө хуралдааг үгүй шүү. Нэг чинь уцаар яж чи хаана байна өчтөр? Яа чи зүгээр үү хідэс уулзах хүмүүс үгүй ярих уу наамт л гэж. Дээрэн л та. Бид ярьсан юм биш та. Үгүй эгүү. Тэгтээ бид хоёр чинь бас нэг тийм юу биш шүү дээ. Нэг тийм баян хоорондоо ярьж баян уулзч муулздаг. Хамгийн гэсэн тий. Ажил хэрэгин л тийм юм. Бараг ажил хэрэг болгочихсон хамтгаа. Гэхдээ яг хөө найзуудтай гэхдээ нэг тийм жоохон би бидээ зай өгөх хэрэгтэй юм шиг надад санагдчих. Аа за за. Үгүй юу? Үгүй. Мэдгүй. Гэхдээ хэдэн жил болчиход ингэдэг байлаа. Бүр зай өгөхөр болчиход байгаа лээ. 6 дахь жил. 6. Тий. Та ч хэдэн жил байгаа? 20 үлээ. Зүгээр л 6. 24 жил. 24 ш. 24. Гайгүй л байт юм байна. 4 нугуулсан шүү дээ. Үгүй гайгүй байт юм даа жоохон нэг тийм анхнаасаа нэг тийм жоохон төлөвлөгөөтэй ингэ байх юм бол ер нь дээрсэн. Арай жоохон урт хугацааны юм аа гэдэг нь тийм. Тийм. Монголын анхны латте кофе. Бүтэлч мөчүүд кафетэй хамт. За тэр ипо бол ямар ч нэг газар байгаа юм байна. Нэг газар бас нэлээд сонирн байдалтай. Сонирн байдалтай л байгаа. Байгаа бол таарчлаа. Тэгээ тийм учраас нуугаад байна. Тэгээ нуугаад байх шиг байна. За яах вэ? Өнөөдөр ч вандаг. Нуугаад. Нуугаад нэг нэг нь нууж таарч. Нуугаад байх шиг л байна. Одоо гэхдээ бас юм дороо байгаа. Та чинь саяхан л яаж ах шиг 6 жил болсон юм шүү дээ. 17, 17, 16 оны сүүлээр хэлчихсэн шүү дээ. Аа, тэгэхээр 6 жил хурд юм байна тийм. Одоо барах юм дуу гарлаа шүү дээ. Нилийн хижээл рүүгээ ороод ирдэ дээ. Зөндөө ингээ бүр ингээ жоо жоо хөвгүүд ингээ гараад ирсэн тий. Бас тий. Дараа нь бааж явах энэ дэр ингээж бодож байгаа ш нь. Одоо ингээ хүн болгон дуу идэг болсон ингээ одоо тий. Тэрэн дээр хүн болгон ингээ клип идэг болсон байж хат. Одоо ингээ нэг 5-6 жил болж байгаа юм чи нэг бас арай нэг арай гайгүй юм хийж таа л гэж бодоод байгаа ш тий. Одоо хүүхдүүд за одоо энэ листтэй артистууд бол ийм нэг иймэрхүү юм хийдэг шүү гэдэг тийм. Одоо танайх ч гэсэн тэ ер нь дандаа л нэг тийм чиг баримжааг ингээ хүмүүст өгдөн шүү дээ. Яг нэг тиймэрхүү юм бас ойлгод юм байна. Тий. Зөв яг ойлго 6 дахь жилдээ ойлгож байгаа юм даа. Харин ойлго. Би яг нөгөө шинэ үеийн залуучуудаа бид амар дэмждэг. Баян сонсдог. Шинэ гарсан бүгд туу сонсдог би. Аа бүгдийг юм дэмждэг. Та мэдэх байх уу гэсэн тийм. Гар очоод бүгдэн дээр нь очоод ингээл яг бол угаасаа гарах хэвээр цус баян сэлбэгдэж явах хэвээр тэр үүс алтан дүрм тэр сума бүр хамаагүй илүү авиастай мундагд гарч ирэх хэвээр тэг яванда бүр ганцхан монголч биш бүр тэ дэлхийд гарах тийм бодлого байх хэвээр байхгүй чи тэг жижиг бид нар нөгөө тэрнээс нэг 3 сая хүний дундаас нэг зах зээл бол яг үнэндээ жижиг зах зээл байхгүй
Би заримдаа найз чамаг юм ярихаар ингээд танихгүй юм шиг болчих юм сони энэ. Би л яг тэгээ тэр ихе чамд таних хаа. Тэ. Чиг юм чамтай ингээд сая орж идэх шиг зодсоо зодтоод байжсэн дээр баггүй. Тэ. Тэг юм ухаантай юм ярихаар ингээд камер юмд хутлаа зань. Тэгэхээр яг бод байдал байх тийм баггүй. Тэгэхээр тэр чин нөгөө одоо энэ шинэ үеийн залуус мөн бас маш хүчтэй гараж ирж байна. Тэрс бас сүүлийн нэг хэдэн жил үнэхээр амар биш те. Гоё. Яг үндэ гоё. Бид нар ч суралцах зүйл их баггүй тэрс. Би бааж явах тэрийг яг энэ монстар гэж боддоо шүү дээ. Сүүлийн үеийн яг энэ өвчнүүдийг ингээд амар хүмүүстэй нөлөөлж байгаа юм бол маргаан байхгүй. Хатан дээр ч юм бол маш чухал нөлөөт юм аа. За ингээ энэ яг яах гэдэг нь өөрөө хөн тийм аврааро чирж оруулаад байгаа. Гурал ингээд амар ухаантай ингээд чи сая ярин бийлээд байхгүй. Ухаантай юм ярьж байгаа ингээд. Буруу тал те. Харин тийм. Зүгээр ибо хайцаг гэдэг их тийм. Чиг үнд манай нэг түүх. Тэгээд энэ сэдвийг хаа. Тэр сая чи ибог ягаас нэг үнний нөлөөд өчтөнгө хоёртой гуравтай гэж дээл байгаа ойлгууд ээ би тэрийг мэдэхгүй шүү дээ. Яагаад? Тооч энд хоёлоо сууж гэнэ гэж яриаг юм уу? Ө тий би ярьсан тэгсэн чинь уцаа залхаар авахгүй байхгүй. Гол. Одоо залгаад үзэх үү? Тэгээ тэгээ. За. Хайцаа. Хоёгаар ярьсан биз дээ. Нэр байхгүй. Байхгүй. Уцаа хайцаа. Өдөрөөс нь ч уцаа сайн гэж үү юм уу? За. За баярлаа. За баярлаа. За. Сайн ямарч байна. За. Тэгвэл ибэг боллоо. Алга болоогүй ирсэн чамд баярлалаа. Тий. Чи бас уцаа хийцэн бол яа, тий. Тэсүүл бид тэр хоёр менежер сурцсан байна. Номингийн талаар яриг. Номин дээр мандай бүгэ хоёр байна гэдэг. Бажи ялтлогийн хамтран ажиллагч номин цэг юм та нөгөө 89,000 төгрөнөөс дээш худалдаа авалтыг гэртээ үнгүй хөргүүлж авах боломжтой. Тэгээ бүх нөгөө номинд байгаа бараанууд, цахилгаан бараануудыг 24 цагийн дотор хөргүүлж авах боломжтой байгаа шүү. Хүнс ч гэсэн боломж шүү, тий. Номинд байдаг бүх бараа гэдэг үгэнд байна шүү дээ. Цахилгаан бараа, хувц сэргэл, хүнс мөс бүгд нэр орчд юм байх. Тэгээ 24 цагийн дараа гэхэж хүнс бол 24 цагийн дараа жоохоо шүү. Бисээ цахилгаан барааг 24 цагийн дараа гэсэн. Хүмүүс л ойлгосон байгаа хөө. Чи тэр нөгөө Сидар гэдэг үү? Садар биш Сидар шүү дээ. Сидар юм бид. Скайтаун Амплаза Сидар шүү дээ. Садар биш шүү дээ. 16 цагаас өмнө хүн цагаасан бол тэр өдөртөө гэж шүү. За тэр өдөртөө. За ингээ. Одоо нөгөө Вандербогийн хоёрыг оруулахар нөгөө за мэдээж тоо нөгөө энэ хугацаанд тоглолт олон ийцэн нөгөө хэвэл мэдээлэлээр бас ордлон ярьсан бах тийм үү? Амар их гарцсан байна. Амар их гарцсан. Гэхдээ эхнээс нь ярина. За, Вандебо болох тэр эхлэл хаанаас яаж тавигдав гэж. Гэхдээ тэгэл яг хоёр жоохон хөвгт нийлэл тэгэл би анх дуу ингэ соло дуу хийц. Тэгээд Эбо бичдэг гэсэн. Тэгээд Эбо нэг өдөр яг миний хамгийн анхны соло дуу бичижсэн аа. Оо би ингээд энэ дунд ирчих ингээд орчихлоо таа гэт хэрэн би аа чи өвөлт юм уу гэл тэгэл тэгсэн чи ибо тийм над дүнг байгаа гэл тэгэл ибо тхивц зүгэл ингээд микрофон дээр ороод би тэрийг сонссноо амар биш тэгэл тэгэл би тэр хамгийн анх за хоёлоо ер нь хамтлаг бол хамтдаа юмнууд хийж тэгэх юм бол амар гоё юм гарах юм шиг гэл тэгэл хэлсэн гоё те тэ тэр ч хэдэн юм бэ 16 тэр хэлсэн л те Тэгээд одоо таарахгүй шалтгаан. 6 жилийн өмнө. Тэг чи ер нь өөрөө угаасан юм банк намах юм уу? Одоо байга байл ч одоо ингэ ярьж марж байгаа чинь. Заримдаа галзуу байгаа гэдэг юм таарна. Үгүй. Гайгүй үстэ. Ерөөсөө л иймэрхүү шүү. Тийм үү. Тийм. Хойгоо авах мөхт гэсэн үг дээ. Хойгоо авах гэж байна. Хойгоо чи энд байхгүй бол бид хоёр энд ярьж байгаа чинь. Тийм. Хойгоо бол ямар ч хамаагүй шүү дээ. Яг нөгөө олон уулзчихсан болохоор л. Би ер нь нэг иймэрхүү дээ. Тийм. Чи нөгөө юу яах вэ нөгөө найз дундаа ингэ галзуу найз дундаа орно шүү дээ. Үгүй үгүй. Би тэгтээ нэг жоохон шооч мооч шүү дээ. Нэг жоохон шоглож байгаа. Одоо ингээд л би бодож байгаа. Чиний насан дээр бол би байж утсан байхгүй бид байж утсан байхгүй. Чиний насан дээр залуучууд нийлэхээр байхгүй. Бууж нь утгахгүй. Нийт ярээнээс сэдвээ 90% өснөөс доош тий. Чи угсаа яах юм насан дээр байхгүй юу? Тий тэгээд ерөөсөө бужнуулаад өчтөр ингэсэн тэгсэн. Аста тэрийг харсаа тэд нэг охин ингэж дэгж ингэ тэгэхээр юу ичлээ сэр задарлаа маталаач л гэдэг үү балаад байл магтаал хийж байгаа гэсэн тэр үед тэр үе насан дээр байхгүй тэгэхээр тийм насан дээр байхад та яаж балааг нь ахуул гэж байхгүй тэгэл хүн болгон адилгүй хүлэг болгон жороогүй гэдэг шүү дээ яса энэ нүүдүүд болгоо хин чам яса энэ нүүдүүд болгоо чи жоохон ганц зүйлсэн зүйл зүгээр хэлж бол гоё болно гэх юм сан үгүй үгүй тийм байхгүй ер нь би ер нь тэгж чаддгүй юм уу тэг хатлал яриад байна да нийт хатлал үгүй нэр нь гэсэн би тэгж чаддгүй юм тийм хүмүүстээ би угаасаа нэг тийм маазраад ингээд хамтдаа байдгүй юм ер нь тийм байдгүй тийм тусаад зүйл энд одоо нэг Вандебо болсноос хойш хин чин Вандебо болохоос өмнөх нь хэвч ижлэх нь одоо ер нь л юм уу гэсэн ер нь л юм уу тийм би сайхгүй биш юм шүү дээ биш ер нь тийм биш айгүй том отор юм шүү дээ тийм зожиг талтай юм шүү дээ тийм ер нь бол муухай хэрэг юм болж байгаа юм зожиг юм уу энэ газар багтуртай
Нөгөө би чи гэрээсээ гардггүй. Тэ. Боломж байх юм бол ингээ гэрте бүгэ ингээ байж байгаа. Тэ. Боломж болтол уу? Тэ. Ингээ би чи гэрте өөрөө ингээ бүх нөгөө аяа ичэн үгээ бич чин микс мастер ичэн ингээл тэнгүүт ингээд над гарах ямар шаардлага байхгүй гэдэг байхгүй. Тийм. Тэнгүүт одоо тоглолт болохгүй л бүр ингээл одоо бол амар хөдөлгөөнд орцсон байгаа. Бага нь энэ. Хобби гэдэг нь хобби юу вэ? Тооч юм өөр. Гоё яг. Хобби нага юу штэ. Компьютер тоглоом тоглох амар дүр. Аа гоё. Ерөөс хар багын л компьютер тоглоом тоглох гэсэн. Би нөгөө хэлэх гээд байна. Одоо тэнд Grimix нөгөө манайхд ороод ярахтай гэсэн аахгүй. Угаасаа ээж нь гаргадаг байсан. Тэгээ одоо ингээд нөгөө оюутан болоод гэрээсээ гараад одоо ингээд нөгөө олон танд болоод гэрээсээ алдарсан нохо шиг ингээд боломжтой бүх контент, боломжтой бүх нэвтрүүлэг тийм энэ гэдэг Grimix ороод ингээд өөрийгөө задлалцсан багхгүй. А чи болох ингээд буцаал нуугдаад байгаа юм байна те. Би ер нь нэг айл нохо ер нь өдөр чинь яг халуун шиг юм. Банкар банкч ер нь уянас авахгүй тэгээд та хүсдэг. Тий. Тэр бол зам амир. Grimix чи одоо ингээд нөгөө бас ингээд амир ингээд ичи санд одоо сүүлүүд ингээд гайгу те. Нэг юм шаад байх. Бүхэн тоглоод кинон тоглоод хэл яваад байгаа шүү. Би ингээд боддог нөгөө ингээд одоо бааж ах шиг ингээд олон жил урт хугацаанд ингээд топ листтэй артист болсныхаа дараа өөрийнхөө юу юунд орж исэн бэ гэдгийг харангуут амар үн цэнтэй юмнууд байлгая гэж би амар боддог. Тэр юу н хаан уу юмд яахгүй тэгэлтэй. Тий. Яг өөрөө би ингээд харж байгаа л яг үнээр үргөөчтэй хүмүүс сонсохыг хүсэж байгаа юм яриад өөрөө ч гэсэн би ярихыг хүсэж байгаа юм ярьсан нэг тиймэрхүү контентуудад тэгээд орохыг амар хүсдэг. Баггүй. За тэр лисэнд нь бас орсны хамаатай нэр. За яач вэ? Дамжигмийн сайтаас онлайн захиалга хийхдээ төлбөрийн хэрэгсэлдэр зэлийн аппликейшн хэрэглэн хүссэн бараагаа мөн хүсний бүтээгдэхүүнээж өрөөлөөд аваарай. За, одоо юу яана? Нөгөө Вандабо гарч ирээ за нөгөө нэг дуунууд залууч төрсэн за галт хэрэг тэгээд араас нөгөө нэг одоо нэг нэрнүүд нь марчаа би ч өөрөө тэрүүд айгүй их сонссон. Тэгээд ингээд дуунууд гарсан. За мэдээж яг үеийнхнийг одоо сты банд охин гэлтгүү байлдан дагуулсан. Тэр одоо аракш нь те. Тэр одоо ингээд нэр хүнэр хүнд яаж эргэж мэддэв? Тэр хэрхэн хүлээн ав? Яг нөгөө түрүүн хэлсэн шиг л анхндаа бол ингээд хүмүүс ингээд дуу муу сонсонгууд ингээд амар өгөөчтэй санагдчихв шүү дээ ингээл оо өстой гоё шүү гэл одоо болохоор шал өөр юм бодлоо одоо ингээд араас ингээд шинэ бас дүүнэр гарч ирээд байна шүү дээ тэгэнгүүт одоо эднэр хэнийг харах уу гэл тэгэнгүүт нь хамгийн ойрхон жишээ нь одоо Luminous-ийн хитрхээ хол болчиход байна шүү дээ тэ хитрхээ ах болчиход байна шүү дээ ах нар тэгэнгүүт одоо ингээд яг хэнийг харах уу гэдэг тэгэнгүүт Wanderboy ч юм уу тэ лойчсан ч юм уу тэ ингээ арай ингээд насаа ингээд татуу ойрхон байгаа даа байхгүй тийм болохоор ингээд илүү л одоо чанартай юм илүү сайн хөгжмөө дуургаа илүү гоё клип хий илүү тийм entertainment байл гэж амар их боддсон юм лээ тий анх бол тэгэл гоё ус ээж мэд залгаал миний хөөст үнэн байсан юм шүү хэлжсэн чим хэлжсэн чи ингээл би ээжд ингээл баян ээж хүн ингээд одоо гоё од олно харж агараа марж агараа гэл тэнгүүт миний хөөс хичээлээ хийхгүй юм да чи өгн хичээлээ хийх юм бол хол явна шүү тэгэл тэгэл За байж байж би ингээд нэг ганц 2 жил хийгээд үзье. Тэгэл анх хэлчихсэн. Тэг гоё юм. Мөрөд дөрөх гоё шүү дээ. Тэ. Тэмээд бас гоё шүү. Хамгийн гол нь нөгөө юу бол хамгийн тэг нөгөө тэрийг нөгөө тэр хэмжээд маш олон жил авч явах нь л хамгийн хэцүү багтай юм тэ. Нөгөө алдар нэрийг нөгөө олох амархан дааж явах хэцүү. Манай ээж байнг хэлдэг надад. Ээж яг зүг ээж нь дандаа зүг хэлнэ. Ээж нь буруу хэлнэ. Тэг нөгөө угаасаа ямар ч хамтад дуудаж ямар ч дуудаж уран бүтээч нөгөө Азан дахын бол one hit wonder уу бас гарна. Аа. Мөн тэр их баян гаргаад тэ маш удаан авч явах юм бол чи нөө леженд болж үлдэнэ шүү дээ. Тэр л тэрийг л хийх хэрэгтэй. Тэгэхээр нэг айгүй зүг амжирах хэрэгтэй. Зүг үлдэх. Ахна леженд болсныхоо үүднээс ч юм хэлээ. Тэрийг би бол өөрийгөө нэг би ч нэг тийм амир тийм өнгөрөө бас асуу тийм гэж байна. Юу гэсэн бэ? Гэтэ баатар. Леженд леженд тий. Леженд леженд. Би одоо Luminous гэж хэвээс хэлсэн ч чадна нэрээ энэ чинь. Би надад бол харамсах юм байна. Luminous legend legend тэрийг би өөрөө одоо Luminous гэж хэвээс хэлэх үстэл байж байгаа. Би зааж ах нуу юу болох вэ? Би ингэж нуу чамд бол захгүй. Дуртай юмнуудынхаа ингэж хэвээсээ ингэ хийх ямар дуртай аахгүй. Энэ одоо чинь Monster-ийн лого байна. Тийм. Манай Monster үнэхээр ихтэй. За шинэ яг юм шинэ төвч. Хөдлөмөрч шинэ тэгээ шинэ уур амьсгал оруулж ирсэн шүү. Monster тийм. Тийм. Ялцчих гоё. Би нөгөө sorry нөгөө дуунуудынх нь нэрийг нь
одоо сандгүй. Гэхдээ би нөгөө одоо чинь YouTube-ийн download list дээр утлаа танаа маш олон доонууд надад байдаг хгүй. Тэр ингээд сонсохоор хөнгөн гой тийм нэг юм химэл наад жаргал мэдрүүлсэн химлүүд байдаг хгүй. Тийм. Тэгэхээр нөгөө уран бүтээлийн хувьд бол нөгөө сайн чанартай уран бүтээлүүд айгүй олныг хийсэн. Гэхдээ сүүлийн үед юу гэдэг нь аа л гэж асуух байхгүй. Аа сүүлийн үед одоо би найз зөвхөн хоолыг хийгээд тийм дооч. Аа тийм тусаар гэсэн үү? Тийм. Би угаасаа надад энэ ч юу байхгүй шүү дээ Улаанбаатар. Гэр байхгүй. Би тэгэл түрээсээ байранд ингээл энэ тийм түрээслэл амьдэрдэг гэсэн. Аа. Тийм. Тэгээ одоо би тийм найз луугаа ажиллаал. Агуулсан гэж юм да. Гоё л дооч, гоё л дооч. Хоол бол бужруулна, хоолыг бужруулна үү? Тийм. Би угаасаа хоолыг амар дуртай. Унтахтаа хүртэл ингээл заахан хоолны бичлэг мэжлэг үзэж үзтдэг шүү. Тэгэл дараа нь хийж үзэх гээлээ. Тий. Тий. Тэр яа зам аа надад ч их тэр ASMR үзэж аяга зам. Тий үзэхгүй бол орой тэгээ заалч үзчих. Тэг. Тэр хотод ингээл дургаал унтах юм яриа. Чи тэр цаавал үзэж юм гэдэг юм уу? Кайф авдаг байхгүй тэр чи ингээл. Тэгтээ бас би нөгөө хай нэг юм. Хай та тий. Арт гэрийн нөгөө хийж байгаа тэр нөгөө юунуудыг бас үзтий. Тэр ингээд тэр чинь хизээ үзэх боломжгүйгээр орондоо орцсон юм те нэг уцааны хальт харж байгаа нэг 5 минут гүлэж байгаа нь хорндоо л үздэг байхгүй. Тэгэхэд бас шанд шалган те. Шанд шалган. Аймар шалган те. Яг гэр нь бол нэг 70 хүн хөргөчгөө босч. 70 хүн хөргөчгөө босч гүрдэн шүү дээ. Би бол тэггүй гүрдэн та. Бааж яхаг би ингээд тоёрт хоёуланд нэг найз үзчих Facebook дээр тэгээд бааж яхах ямар аймар хэрүүл хийтий те. Ин тимпхи ингээ постонд орлоо бааж яах хэрэгтэй гэж байгаа юм. Тэр ингээ ма минутаа яг ийм утгатай. Ийм утгатай юм. Наачин биш наачин хүн ингээ нэг 40 гараад ирэхээр нас хэвээгээд ирэхээр ингээ нэг юм чавган зэрлээр ороод хүн үгийн өө өн гарахгүй те нийгмийн болж өгөхгүй юм гарахгүй ингээ бухимдаа илэрхийлдэг болчтой баг. Болдгийг байна л да. Хүүхдэрэл байгаад байгаа байхгүй. Зүгээр хараа ингээ нэг хүн ингээ чаа шанаат ч юм уу зүрүүлээ шанаат ч юм уу гэдэг таа байхгүй чи. Зүгээр зүг зүгээр авах бичихгүй шүү дээ чи гэдэг өдөггүүт нь. Гэхдээ ингээд ялтах би ингээд ингээд одоо сэтгэл хэсгээр би ингээд юм бичвэл бичнэ. Гэхдээ би изээж бааж авах шиг юм гурван анхааруулгын тэмдэг өндөг тавихгүй байхгүй. Та нар намайг та нар тэгж бодоо юу гэсэнэ. Бодоо юу гэсэнэ. Хүн асуултын тэмдэг тавьж болно шүү. Гурван анхааруулгын тэмдэг дараалуулаад тавьж үзье. Чи ч одоо миний бүх комментиг хараад байгаа юм байна. Үгүй ээ харагдаад байгаа юм чи. Мэн андаж амар ажигч юм байна. Story Mr Bang үзээ байж байгаа. Наача хараа. Яг үүнд тийм. Сүүлийн үед бүр нөгөө сүүлийн 2 жил бол бүр нөгөө энэ коронавигоос хойш after effect наач бүр ингээд загж бааж болцсон байхгүй юу? Тий. Хэрүүлж бааж болж байгаа. Тий. Хэрүүлж бааж болцсон. Тий. Буцаад хоёулаа бичиг төлөө оруулаад байна. Тэр ажиглагч гэснээр тэр нөгөө ажиглагч гэдэг чинь нөгөө Steve Kerr нөгөө талбай хажуудлаас амар олон жил ингээд ажиглаж явсан болохоор одоо амар мундаг тасгалжуулагч та нэг хэлжсэн шүү дээ. Яг тийм л байхгүй юу? Ямаг ингээ хажуудлаас ингээ ажиглаа байж байгаа юм бол илүү их деталлуудыг нь олж харддаг гэх юм уу? Биш вандаас юмас ванда ер нь тэгвэл байж та тэгвэл баажи юу чиний үед яг ямар хүн санагдсан? Одоо тэр ингээ сүүлийн юм бүх ингээ фэйсбүүкийн комментуудыг нь оруулаад ин тэгээ нөгөө юмногийн 24 жил гэдэг тэгээ тэр дуу муу нь тэг хамгийн төгсгэлтэн тэр фэйсбүүк дээр хэрүүлээ оруулахаар ямар хүн санагдсан? Тэр оруулаа шүү заавал тэр бүгд цогцоороо нэг яг хөө нэг тийм найзууд байхтай ямар гоё. Тэгээ ах найз мэз байдаг шүү дээ ингээ тээ Тэгэл ах найз бай ингээл мандаа мандаа найзаа майзаа гэл нэг тийж нэг тийм найзаа харилцалтай байвал гоё. Дүүнээс ах болох юм бол бас хийцүү. Үгүй ээ шат таах. Үгүй 50 байхгүй. Би гайгүй чамруул биш үнэстэй ярьдгүй шүү. Ярьдаг хүмүүс байгаа шүү дээ. Зоодаг хүмүүс. Бааж яах шүү. Гэтэ бас хүн үнтэй айгүй нэг сонин мессеж интэр өчтэй байл шүү дээ. Дугаара. Зүгээр шууд минь дуусахгүй юу? Үгүй би тэгэхээр хинч дугаара өгөхгүй шүү дээ, тэ. Дугаара энэ гэсмэс. Чи яриад байгаа мó өөр хүнтэй энэ гэж. Над руу нөгөө танихгүй дугаар ордгоо байхгүй юу? Миний дугаар лөө. Шууд ингээд тасалсан юм шиг ингээд өнгөрчдөг байхгүй юу? Баахан тасалж яриад гэдэг. Чи яриад байгаа мó гэж бичнэ л тэ. Бас тийм бас болгочихж байгаа ма тэ. Тэг. Гэтэ ер нь дугаар чи байсан юм байлаа. Бүрийн хуучин дугаар чс надад байж лсэн юм байлаа. А тий. 90 лото чиний дугаар үст тий. Тэг өөрчлөгдсөн байл шүү тий. Өөрчлөгдсөн. Тийм байлаа тий. Ер нь дугаараа хэрэг өөрчлөгөө. Өө ер нь нэг тэгэл уйралдаа нэг өөрчлөлт шүү. Хаашаа бичиж ч одоо энэ тэндээс мөнгө зүг мөрөөд яваад байт юм шиг. Тэг юу зүгээр амар хүн залгаад. А тийм үү. Хэцүү дөө. Оо. Гүү гүү за үгүй. За охин ярина. Гүү ойлго мойлгол тэгэл амар их хүмүүс тий. Охин бол ярид. Битээ гутлаа ярина. Нөө надаа угсаа эмгэгтэй хүн дээр ч яриад яриадах юм байхгүй нэр гэсэн. Гүү гүү охин бол ярьж байгаа. Ярина. Чи авахгүй л байна. Би чамаг ярьдаг гэж хэлээгүй зүгээр чамруу бол ярина. Ойлгож байна. Энэ чинь зүгээр бодит факт. Үгүй ээ надад миний дугаарыг мэдэхгүй юм чи яаж наа. За зүгээр Instagram руу чинь бичнэ. А бичнэ бичнэ. Фэйсбүүк руу бол бичнэ. Бичнэ бичнэ. Тэрийг ярьдаггүй яа. Бичгүй бол
Вандерборо бичихгүй бол болохгүй зүйл юм чинь. Тэгээ харж байгаа чинь үнэхээр өөр кокон баг үчи зүйл бичсэн шүү дээ. Яа, одоо тэгээд нөгөө найз охин бохонтой гэдэг нь ус бүгд мэддэг. Гэхдээ тийм ээ, найз охиноос өмнө их яриад таггүй. Найз охинтой хэр удаж байгаа? Жил болчихсон шүү дээ. За, жилийн өмнө хэм ярих уу? Вандерборо гарч ирээд 6 жил болсон. Найз охин гарч ирээд жил болсон бас их урт хугацаа шүү. За, чи яг тэр Вандерборогийн тэр яг хэдий 4 жилээр амьдэрч үтсгэсэн. Сто ингээл гинт дуу игээл гинт ингээл амар их хүн сонсол. Бүх юм амар гинтийн л үүтэй л шүү дээ. Тэр юу бол бүүн болж гарч ирсэн. Гал тэргээс хойш бол ингээл юус ингээл ингээл нэг гэрлийн уртаар явчихсан шүү дээ. Тэр 4 жил удаа чамруугаад аюу олон хүн бичнэ дээ. Тэг. Тэр найз хүн байхгүй шүү дээ. Байсан шүү дээ. Байсан мэс. Өмнө нь найз хүн мэднэ л дээ. Голтой ихтэй найз хүн үедээ явах гэж байхгүй. Тийм үе надад байгаагүй. Үргэлж найз хүн том. Тийм би ч нэг аюу удаан ирсэн шүү дээ. Салаад магаж дахиад дараа гэх юм. Үгүй. Тэгэхээр дундаа нэг засвар байвал гарна юм шиг нэг. Тэр чинь хүн бас муу он их гэж өөрийгөөс бэлдсэн шүү дээ. Нэг ингээл за тэр хугацаанд одоо ингээл болох цаг болсон юм шиг байна гэдгээ хүлийн зөвшөөрөх гэж бас. За тийм ээ тийм. Тэгээ бас жоохон шаналх үе гарч ирнэ гэж тийм. Бас нэг бүгдийг нь туулна шүү дээ туулах хэрэгтэй тийм. Би тэгтээ бааж явахдаг шаналж маллах амар дуртар шүү. Тэг юм бол илүү гоё дуу ингээл. За тийм зөв зөв. Тийм шалж явах хэрэгтэй. Тийм ингээд дурлж илүү мотор болж өгдөг юм уу. Урлагийн хүн бол жоохон тэгж явахдаг гоё. Тэр чинь онгодоо орж ин сэтгэлээ өгөлж ийн гээл тийм. Тэр мэдрэмжээ гаргаж ийн гээл тэхэл бахалтай би одоо ямар нэг хүн зөвлөж өгдөг дуу байдгүй гэж мэддэн шүү. Бааж бол нөгөө дурлал дурлан бүтлгүүлдэгээр байны өрөөнд ороод төшөөр дараа чи гарч ирэх шүү төгөл төр урд дээр цаатай гэсэн. Нүцгнэрээ суугаастаа алдсан гэсэн шүү дээ чи. Тэгэл тэр араас нь юу гарсан гэвэл хол цаа гэдэг дөө. Тэр 50 гэдэг дуу ямар төвхтэй дуу юм? 50 гэдэг дуу, 50 гэдэг дуу бол тэр чинь хин гэжтэй гэж тээ. 50 гэдэг үгсээ. Нөгөө миний соолоо дуу болох үсэ. Газар байдал дуу үсэ. Тэгээд нөгөө бид нөгөө тэр үед яг нөгөө хуучин сум нөгөө сугуул сумыг бичүүлчихсэн тэр үед. Сонор дээр. Тэгээд нөгөө Наранзуун нөгөө тэр үед нөгөө сонор дээр нөгөө ажилтдаг. Нөгөө ан шок хийдэг. Тэгээд нөгөө хүн болгон өөр өнгөд нөгөө өөр өөрсдөө донд нөгөө хүмүүстэй ажилладаг шүү дээ. Манайх бол ерөөхдөө нөгөө юмнаа бол Аранзахтай ажиллаж сурцсан. Тэгээд тэр үед болохоор Наранзуун бол бидний үед бол бас цоо шиг байхгүй. Тэгээд маш их дуу байдаг. Тэгээд яг хипхоп бид тэр хамт хийгээд бид тэр хамтарч хилч хийж суужсан дуу тэр тайм байхгүй. Тэгээд хоёлаа ингээд аймаа хоёлаа гаргаад. Тэгээд үгүй бичээд ингээд бажиж эхлээд нөгөө ихтэй бол чинаатай ганцаараа дуулчихгүй гэдэг чийсэн байхгүй. Манай юмс. Бид анх бол хамгийн анх. Тэгээ бичлэгийн дундуур ингээ байж гад нөгөө над нэг юм дуугаа гэсэн чинь нөгөө эхлээд сонсч үзэж ганцаараа дуулахгүй гээд тэгээ нөгөө болцоод ингээ дуу мө болоод ингээ нөгөө аяа бичээд ингээ хоолоо бичээд анхаа миний үгийг бичиж өгөн шүү дээ анхаа үгийг бичээд анх миний цолоод өгч бодоо бичээд тэгээд үгүй байжсэн чинь яванда нөгөө оо энийг хамтлагтаа дуулах гэдэг тэгээд шууд хамтлагтаа аваад тэгээд бүүнөрөө тэгээд бид нар чинь номер 1 зүйл хамтлаг шүү дээ хэрвээ энэ зүйл дуу одоо чинь би ингээ энэ дуу хамтлагд хийгээг бол би шууд хийчих үгүй би ганцаараа хийчих лээ шууд хамтлаг Тэр яагаад ч юм бэ? Тэгж явсан үе байгаа зүгээр. Тэргээ туулаад өнгөрсөн үе багнаар багхгүй. Бид нар хизээч тэр нөгөө одоо нөгөө номер 1 зүйл дээр нөгөө хилдэт хамтлаг юм уу? Яг тэргээр хамгийн ихний ажил хамтлаг дараа дараагийн ажил. Яг одоо энэ үндсэн нөгөө хамгийн хайртай зүйл болохоор. Тэр нөгөө үндснээсээ хизээч салж болохгүй гэдэг шиг тийм. Тэргээ бол хизээч хаяхгүй л гэсэн үг. Тэгэхээр тэр бол хамгийн их цаг гараад тэндээ ажиллах юм тийшгүй хэлэл навчин гэсэн үг. Аа. Тэр үүсэн. Тэр хоёр одоо тийм л байгаа зүйл. Тийм. Тэгэхээр миний харснаар энэ хоёр Ванда энэ Ибоир ярьцлагуудыг харан завс нэг ганц нэг юмуудыг харахаар нэг юм шугамтай тэр шугамаа давахгүй гэж амар зарчимдл барьд юм байлээ. Тэгээ найс нөхөд бол заримдаа ингээд нөгөө тэр шугамыг даваад хитрээ тэгээ нэг тиймэрхүү байхгүй нөр харин тэгдэг юм шиг л тэг. Нэг юм шугамтай тэр шугам. Шугамаа дагаад явчих юм шиг тэг. Нөгөө шугамын хажуугаар л явчих юм гэсэн юм. Тэгээ бас яах вэ? Тэр чинь ингээд нэг ингээд хитэрчих юм бол болдгийм байх гэдгийг ингээд хүн ойлгочих нь шүү дээ. Тийм болохоор хизээч хоёлаа ингээд тэгээ энэс цаашаа бол хоёлаа хизээч юу байхгүй шүү. Тэ. Тэгээ яриад байгаа юм. Бид бол амьдралтай ярьж байгаа шүү дээ. Угаасаа хүүхд насны найзууд юм чинь бүгд. Нөгөө юу яаж л тийм. Шинэ үе, залуу үе өөр болж тийм. Дээрээс юу нэг боломжтой бол. Лейбл аюун уус. Тийм. Лейбл чинь яг үнэ гэж байгаа юм. Яг үнэ. За та нар ингэн шүү. Зарчим чуул. Зарчим байх хэрэгтэй. Ингэн. Энэс цааш ингэхгүй. Ингэн гэдэг. Нөгөө та дэг зүгээр тэгж байгаа юм шүү дээ. Шинэ үеийнхээ өөр шүү дээ. Яг лейбл тийм яг чиний сайн. Одоо хаана төрч юм шүү. Одоо Шика гэдэг залуу шүү дээ. Монстерыг үүсгэн байгуулсан. Тэр хүн чинь одоо ингээд миний продюсер байхгүй юу? Аа. Тэгэд ингээд намайг за Ванда чиний ингээд те өнгө төрх чинь ийм байна аа. Чи ийшээ явна. Чиний ингээд хүрх гол чинь ийм ээ. Чи тэнд хүрхийн тулд ийм юмнууд ингээд хийх хэвээр. Гэт би ч одоо ингээд байнгын л нэг тийм юутэй байдаг шүү дээ. Шугамтай ментортой байдаг шүү дээ. Тийм.
зөв шүү те. Чи юу нэгтэй. Тэгээ чамаа ингэсэн юм шүү те. Шика одоо. За Ванда чиний стил имиж бол юм шүү. Чи тийм ингээд юм даруу төлөв эмо талтай байх шүү маш шүү ингээд бүх юм тодорхойлоо өгсөн гэсэн үг юм ба шүү те. Үгүй тэр сэтгэл зүгөө хэлэхгүй л те зүгээр л одоо чи ингээд нийтд ингэж хурж байна. Чи ингэж ойлгогч байна гэл. Тэ чи одоо соло альбомаа их гэж бол чи ийм юмнуудыг ингээд хийгээ дуусгах хэрэгтэй гэдэг. Ер нь баян гэл тийм утгатай л байдаг л да. Одоо битэр нөө монстерын хөгжмийн лейблийг хариуцчих ажиллаж байна. Тийм. Нөө найс. Найс. Томорсон шүү дээ. Оо. Тийм байх юм биш. Томорсон байх. Амар томорсон. 6 жил гэдэг чинь бас богн хугацаа биш л дээ. За банда хоол дээр. Манай Монголын хоол. Манай Монголын хоол. Снэр юу гараа. Тэр хоорон баажи сурталгаа явна. Баярлаа. Камерны өмнөөс хоол бол идэж болно юм. Тийм бол нэг тахгүй. Тийм. Би уугаад. Тийм чинь нөгөө тэр чинь нөгөө кул мүлээ алдахгүй шүү дээ. Би уугаад л өстөг. Юу уух юмсэн? Би гэхдээ хоолны дуршил муршил айгүй баг шүү дээ. За хоёо хамгуултаа. Би тэр хоёр талаас жийтсэн. За манай экос ус уух уу ёо цөөрсөн шүү дээ. Би гэхдээ яг бааж ялдаг үзэг үтэй яг хоолыг идэж үзвэр санагдаад байна. Угаас гоё гоё угаас гоё. Юу яана? Бааж хаанда талаа явж хоёр энэ хорд юмнууд явж байгаа. Чи чи ингэдэг нөгөө. Манай нөгөө ингэдэ. Үндс юмнууд ер чи нөгөө манайх бүгдэр мэднэ. За та экос уу шууд хэлээрээ нийлэхгүй заяа. Манай тэнд юу бихэр байна? Манай экос байна. Тэгээд энэ шүлтлэгтэй, бүмлэгтэй гээд дээрээс нь пепси. Би бол пепси уучт юм байв. Тэгээд хаан датглаа бид нар ярих гэж байгаад хаан датгал спонсор ярихгүй болдог уу? Тэгээд чи тэр хоронд идчих юм дий. Чи идчих хэвээр шүү. Би юу? Тий. Би тэр ярьчаад идэв. За. Тэгээд хаан датгал маань болохоор өөрсдийн нэг хамтран ажилт банк ус санхүүгийн байгууллагатай хамт ажилладаг байгууллагатайгаа ят өглөө ялта. Тэгээд машин за чи дээ илүү гоё ярьдаг яа та. Яа хэцүү юм шиг. Хаан датгал өөрийн хамтран ажиллаг банк хүн санхүүгийн байгууллагуудаас автомашины зээлэг авсан. За өөрөх юм уу даатгалын компаниар даатгуулсан хариуцлагатай даатгуулагч хариуцлагатай зээл төлдөгч буюу автомашин жолоочдынхаа дунд 15 жилийн урамшууллыг зарлаж байгаа. Тэгээд 7 сарын 7-ны өдөр 60 сая төгрөгийн урамшууллыг суглааг зарлаа. Тэгээд таны автомашины зээлийг бүрэн зөвлөж өгөх болно. Хэрвээ таних 60 саяас доош байх юм бол дараагийн үлдэглийг дараагийн үнд зарцуулна гэдэг шударгаар энэ удаагийн суглааг явуулах юм. 7 сарын 7-ны өдөр хүртэл та бүхэн хаан датглаар даатглаа хийлгэрэй гэж. Баажигийн үстэй хэлчихсэн. Нөгөө тэгээ нөгөө яг үхрийн хэл харсан чи шууд мартагдчихлаа шин. За энэ хоолнууд идэв байсан. Үхрийн хэл. Үхрийн хэл байна. Цөөн байна. Наа чин зах суу. Хоёр цөөн үү гэдэг нь цөөн. Бас салаач тийм үү. Цуугаа хэрэгж шүү. Энэ хэр ер нь энэ зэс гэсэн аим дөрүүнүүд аяга хурцхараа тань вирус дэжиг ихсэл зарчихдаггүй байх даа. Амар гоё юм тийм. Амар гоё юм тийм. Юу? Үхрийн хэлнэ. Шо чам тийм дөрүүнүүд харагдаж байна уу? Харин хоёр менеж хийх үстэй. Аа чи сая дөрүүнүүд ялчих амар хур заах байх. Хорж болохгүй тий. Экос эрүүл амьдралын ус. Лумногийн дуунаас хамгийн чам за лумногийн дуу ингээд юм хамгийн таалагддаг нь чиний хот шинэ айл нь лумногийн дуу. А? Тайван. Номер 1 таалагддаг юм. Чи тэгвэл угаасаа тийм төрлийн хүн юм. Яачгүй тайван үү. Бүр Монголын дуунаас хамгийн таалагддаг гэх юм бол тайван бас дээгүүр орно шүү миний. За түр номер 1 хин. Тай. Биш ээ. Номер 1 юу вэ? Чиний хот. Инэрл ах шүү. Ямар тоо? Гэхдээ би тийм итгэхэр гэдэг дээ тийм. Тэгээ та сонсоогүй байж магадгүй юм. Оо сонсон шүү би тийм. Би тийм зүгээр зургтаа ингээд цацсан бүр дээр үе нэг тийм. Тэгээ би бас Rocket Bay-ийн доонууд бас айгуу дуртай шүү дээ. Гоё шүү Rocket Bay гоё. Энэ л гөрн манай ер нь Монгол артистууд би хэрэгж боддоо шүү дээ. Ер нь бол бүгд тэ авьяастай. Үнэхээр авьяастай. Тэр үстэ хаач ер нь бол Аазтай бол бас мундаг шүү дээ. Монгол хип хоп бол би тэгж боддог. Тэгээд одоо бас тийч бодсон нэг парк 20 хэдэн жилийн одоо түүхийг бас ингээд бүгд хэжлэн шүү дээ. Тэгээд энэ хугацаанд бол цоо шин хүмүүсүүдэд тий цоо шин юм тэд чинь бид нар цоо шин ертөнц хөхгүй. Хитэж хип хоп гэж мэдхгүй тий зүгээр эстрад гэдэг өнгөч тий рок pop гэдэг юм мэддэг байсан хүмүүсүүдэд цоо шин зүйл орж ирээ тий. Юу гэсэн 20 хэдэн жил болсон бид нар бол тэр ихстэй асар хурдан гой нутгшуулаад өөрсдөө болгоод тэр мундаг. Бачаа та одоо энэ шинэ гарч ирж байгаа артистууд одоо бидний үеийнхэн байгаа шүү дээ. Одоо манай үеийнхэн. Тэнгүүд та энэ дууралт мууралт хөгжмний талаар ер нь ямар байр суурьтай байдаг вэ? Одоо бидний дууралт хөгжим одоо үг бичих. Бид нэрийг сонсогчийн үүсгэл хэлчихэе. Амар гоё. Яг үндэ ингээд бүр мундаг.
нэрийг мэдгүй би зарим хүн бол. Тэгэхээр дууг нь ингээд сонссон тэр нь ингээд амар надад таатай мэдрэмж төрүүлдэг залууч зөндөө. Гоо ялангуяа аян дээр. Би бол нөгөө урд нь чижээс яалтч мэднэ. Би бол ирээдүйд миний хүсэл зүйл нөгөө биш нөгөө урлаг шүмжлэгч. Тэр талаар. Би бол маш олон жил судалсан. Надад бол бас хэрэндээ би бол нилээ сайн мэдэн шүү. Түүх нь бол. Тэгээд юун дээр би зүгээр илүү анхаарах юм бол би бол яг л тэр нөгөө хүүхдүүдийн хийж байгаа тэр дуунууд мөнүүдийг бол бүгдийг сонсох дуртай. Сонсдог. Тэр хүн яаж сэтгэлээ гаргаж яаж хийсэн бэ бол тэр бол их. Аа нөгөө чанар гэдэг зүйл чинь бас зөвхөн тэр хүнээс ганцхан шилтгэхгүй байхгүй. Аа. Маш олон зүйл шилтгэх. Аа. Тусгай лейбл байж ийж тээ. Аа. Бас мөнгө байж ийж тээ. Нэг л хин байх хэрэгтэй байхгүй. Аа. Анхны уран бүтээл гаргаж байгаа хүмүүс бол тодорхой хэмжээний тэр нөгөө хамгийн best quality хийх бол хэцүү байхгүй. Тэр нь ойлгох хэрэгтэй. А би илүү зүгээр юун дээр анхаараа ярьчихжээ гэж гуйдаг юм бол а дуулалтын дээр. Мм. Одоо тэр flow яаж гарах юм, өөрөө юу яах юм те, үгүй яаж үчих юм те. А хамгийн гол дээрээс нь үүсдэл хүрч юм амьд дуулах гэдэг асуултаа би бол аюулсан билдэсэн юм шүү дээ. Маш олон жил ажилхын сар жилээр бэлдэж. Тэрээ ч тэгэл ер нь бэлдчихэж л сурд юм. Бэлдэж те. Айгу олон байнга бэлдэж. Яг нэг flow flow гэж ярьсан чинь тэр нэг GT хамтсан дооч юулаа хурд зогсохгүй. Зогсохгүй. Зогсохгүй дэр чинь хэдийн янзэр үлдвэлээ. Би бараг 8 офлоо өсөлдсөн баха. 8 юм уу? Тий. Би нэг 3 4 гэж ойлгосон. 8. Тий, бараг 8 бах тий. Хүүх. Нэг дуун дээр 8 штэ амдаа. Би ага тийм ингэ дургуун ингээд нэг флоуроо ингээд дуугаад батгийг ингээд дуусгах амар дургуун. Аха. Тэг би ингээд жоохон хүн ингээд сонсож штэ. Тэнгүүт ингээд оо энэ сая юу гээл чүү. Энэ ямар гоё сонсогч чүү сая. Энийний флоу нь юу байв гээл ингээд нэг тийм жоохон ингээд таавар шиг ингээд байх аваад дуртай гэх юм уу? Тийм болохоор л ингэж хэлсэн. Бааж ахаа хачаад ч гэдэг юм ярихад гарч байгаа зүйл хэцүү юм. Юу гэж байгаа юм чинь? Хоёр чинь хоёр өөр үе байхгүй юу? Хөгдрийн гас гадна. Мултарц наад хүн чинь одоо 50 гараа явж байна даа бар. 50 аа. Миний нэг үг гэдэг нь би чи наад ялгаа нэмэх хөхгүй. Би рэпер биш хөхгүй. Би ч биш шүү дээ. Би рэпер биш шүү дээ. Чи юу юм тэгээд? Би ч одоо өөрөө яг pop дуучин гэсэн. Би өөрөө R&B дуучин. Pop-о? Тий. Би өөрөө хизээч рэпер гэж бүр амьдралдаа хэлж байгаагүй. Тэр бүр хамгийн манай хоёр бол рэпер юм уу? MC Ах хоёр бол. MC Ах хоёр шиг тий мундаг тий. Би бол рэпер биш, би бол хамгийнхаа дуучин аа. За байж да манда pop дуучин юм уу? Би өөрөө тэгж л бод. R&B pop дуучин гэж боддог шүү дээ. Аха. Би илүү дуулалттай байхыг ямар хүсдэг. Тий, тий. Тэрийг бол хэлж байгаа. Би өнгөлж мөнгөлж тийм анхдаасаа тийм суур байхгүй шүү дээ надад. А тий юу гэж байна? Тэгээд өнгөлж чадахгүй юм дээр нэг дундар 8 flow юу ах юм уу? Эгөө тэр яг торч үзэл амжилттай болцсон юм багхгүй. Түүнээс манай ээж чи өөрөө дуулач ангийн хүн байсан багхгүй. Тэгээ аа анх хоёроо амьдрал ингээд дуулах юм бол ингээд явахгүй гэд тэгсэн чи ээжийг шууд хөгжмийн багш анги болгосон багхгүй. Тэгээ манай ээж чи угаасаа л дуулж муулдаг амар гоё дуулдаг хүн байсан. Байсан ч гэж одоо ч байгаа л да. Би ээжийнхээ сонсхийг амар бүр ингээд дуулахын амар сонсох дуртай. Амар гоё дуулдаг. Одон залгас уран бүтээлч юм биш үү те? Тийм ээ. Тийм болохоор надад ингээд нөгөө дуулах юм ингээд байгаад идэх хөхгүй. Ингээд цуснад ингээд нэг жоохон дуулчмаар ч юм шиг те. Гой гой масууя заа. Тийм. Чамд эпогийн хамгийн таалагддаг замчлал нь юу вэ? Таалагддаг аа. Зам чанаа. За араас нь таалагдахгүй нэр өстэй батны. Амар тийм юу штэ хүүхдэр штэ. Хүүхдэрээ? Тийм цэвэрхэн цаас шиг санагддаг надад. За. Тэр нь хамгийн гол. За таалагддаг жинхэнэ новшин алчмаар юм нь юу гэдэг вэ? Шанаад авчмаа шаад авчмаа зүйл нь хүн болгонд байж л таар. Би бол хэлнэ. Энэ бол асар хариуцлагагүй цаг барьдгүй. Шанаад авчмаа. Таалагдгүй. Заримдаа нөгөө юм хийлээд байхдаа жоохон ойлгодгүй. Таалагддаг. Наад чи юу гэж энийг тэрэг гэж байгаа юм байна. Үгүй үгүй. Одоо ингээд учралаад ингээд амар олон хүн ингээд юм хийлээд байгаа ингээд заавал зүрдэг гэж. Тий, хилүүлснийхаа ингээд дараа амар олон хилүүлж сүүлэн заас нэрээ тийм байсан биш үү? Нэг тэгдэг нь л таалагдгүй ч хашиг зүгээр нэг ганц өөлөх чанар нэг юм уу те? Нэг үгээр бол хөлдөө юм ээ те? Үгүй үгүй, хөлдөө биш. Хөлдөө биш. Чи битэрэс хийж ажилтай юм сонсохгүй. Аа тийм үү. Гэтэл ийм ол 6 жил хамт хүчээ нэрийг ингээд мянга тэрэг болж болт юм. Хөлдөө биш ээ. Гүжүүд гэх юм. Харин зүрүүд байхгүй юм. Гүжүүд. Өөрөөр зүтгэж зүтгэж жагаад на бурууг нь төгсгөлд нь ойлгодог гэдэг шиг зүрүүд л юм байна л да. Би тэр ингэж асуухгүй. Нөгөө одоо ингээд нөгөө чиний дууны үгнүүд зэм. Тэрэн дээр бол нөгөө нэг
Одоо ч нөгөө эмо за эмо зан гэмээргүй юм байна. Одоо нэг юм уянгийн халилттай зан чинь ингээд тэнд дэр амар их гарч идэхгүй өгнөдөөс чи хийрик армант гин. Одоо 8 секундээс жил болж байгаа юм чи супер армант хэлэрэй гэж байна. А чи үсэрэг орой сүрхэн гэж торттой гэж хоол ингээд гайгүй шүү. Ингээд л гайгүй. Тань гайгүй гэдэг нь одоо бид хэдүүлээ гэж хооронд бас үгүй байж штэ. Бүхэл бүтэн нэг үгүй. Яаж армант гэлж юм. Тань яаж армант чи суралцах гэдэг байхгүй. Баажид ойлгох гэдэг. Романт гэхээ чи ер нь хамгийн дээд хэлбэр нь дуу хийж өгөх штэ тэр хүн зөрөөл. Аа заа яг та хэд дуу хийсэн. Би сүүлийн үед бол дуу хийгээгүй яг юм тийм. Найз хүмүүс зооч хамгийн амар сонь эпо хоёр хамт дуу хийгээгүй баг 2 жил болж байна. Жил хагас болж байна. Тийм. Тэгээ бит хоёр сая нэг дуу хийсэн. Тийм. Бит хоёр сая нэг амар гоё дуу хийсэн. Тэр гэхдээ ингээ хийгээгүй байж удаад удаан байж удаад уулзсны дараа амар гоё дуу болсон. Шинэ гоё фреш. Тийм. За чи бол найз хүмүүс дуу хийж хийгээгүй юм хийсэн мэт. Яг уу би хийсэн хийсэн. Энд чам зориулсан дуу шүү гэдэг бол хэлсэн мэт тийм. Хэлсэн хэлсэн. Тийм. Аюу гай хүлээж авсан мэт тийм. Гүү зүгээр тэгэл өөөсөө үгнээс нь сонсоход л ойлгомжтой шүү дээ. Зарим юмш тайлбарлаагүй байхдаа гоё шүү дээ. Сонсож юм байна. Сонсож бүтлэхгүй байх гэдэг нь ч дууйсан юм байна. Наад зогт дээрээ зүгсэн. Наад зогт дээрээ ямар ч бүтлэхгүй байх гэдэг. Тэгэхээр чи түрүүс нөгөө хүн хэлгээд хэлхээс нааш нөгөө гүжид өгдөг гэдэг. Гэтэ үндсэн унган зам бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Тийм тийм. Одоо чи хоёлаа битэн хэлдэг байхгүй. Уухта битэн үйлчээ. Мянгас. Юуруус уулаад идэв. Наад зогт уухад гэдэг. Тэгэхээр чи хүн мянга хэлээд тэрийг авахгүй. Чи нөгөө цусанд нөгөө. Төлөг зам үйлдэг. Тэгэхээр хөлд хизээч юм байна. Тэгэхээр тэрийг бол тайлх хэрэгтэй юм байна. Аль ч нэг ибо арай өөрөх л таагүй. Хоёрын дэч цааш цааш аяхахгүй юм шиг. Манай нөгөө Монсын хандгай тайлгч болж баг хэрэглэж үтсэн байлгүй те. Үтс үтс. Энийг үтсэн баг те. Үтс үтс. Энийг л одоо бүс сүлүүд их хэрэглээд байгаа. Тэгээ манай яг нөгөө 150,000-аар ингээд 150,000 чинь үнэтэй үнэ хэлчихсэнээс болоод 55,000 ширшиг ширшиг гээд гарахдаг болсон юм гэдэг хэлэхээ те. Тэгээ хамаг бол энэ айгуу сайн. Энийг нөгөө хэрэглэж үтсэн на ялтах ч юм айгуу сайн мичээг үтчихсэн. Тэг яг ингээд ихэд дуусаад өглөө. Та тийм их ууд юм уу? Гүү наад нэг солиод юм чи одоо нам Монгол дээр яригсан болгоо. Харин тэнийг юу нэг тийм өнгө төрхий чинь тодорхойлсон байлээ тийм байж байх. Уус энэ асуултыг надаас одоо баруун хүн болгоо асуудаг шүү. Уудгүй өнгө тийм байт юм уу? Ойлдгүй хүн тийм байт юм. Зүгээр байчихгүй надад. Чи нөгөө одоо жишээ сардаа нэг хоёр удаа гараад ингээд гоё найзтай гомэрээ суучдаг үстэй. Тийм шүү дээ. Тэгэл болоохгүй миний үед. Тийм. Хоёр моёр ёо. За хоёр хоёр. За олон хүн ард үзэж байгаа хоёр хоёр. Тэг нь л аваа ичлээ шүү дээ 2. Тэг наад чи наад чи нөгөө наад чи юм бол арх амтгүй хүний үедээ 2 гэдэг чи их тоо шүү дээ. 2 нь ямар ч их юм. За чи 2 гэж болоо тэр үл их байгаа шүү. Энэ ихдээ Монголын сус амар гоё газар үү гэмээ. Тэг би анх удаа орж ирсэн шүү дээ. Анх удаа. Манай энэ бажи алт гэдэг нөгөө манайх гэрлээ өөрчилсөн байгаа. Тэг энийг бол нөгөө ямар газар үлээ ялтаа? Рей, вей гэдэг одоо гэр чимгэлийн. Йон гэрлэг бол хамгийн сайн амар хийдэг газар нэг. Тэгээд нөгөө гэрлэн чимгэлтэй бол тэгээд нөгөө битрээд хийж өгсөн гэсэн юм. Тэгэхээр аяг их баярлж байгаа. Тэгээд яг нөгөө зүүн дөрвөн зам дээр баруун дөрвөн зам. Баруун дөрвөн зам Нарантуул гэж очилт бол байна. Тэрний яг эсрэг талд замынхаа урт тал. Хүмүүс ийм боёо мөрөлдөж гэж болд юм байна. Тэгээд одоо ингэ хардаа ингээл баян гэрлүүлэхтэй болсон байгаа гэдэг нь сэтгэлд байна. Баярлалаа гэдэг хэлмээрээ. За тэгээд эбоуд өчтөр яхад хоёр хамгийн сүүд уулзлаа шүү дээ. Хэдэн цагс юм? Хэдэн цагт яг үнэ хэл яг цэрин цагс. Үүрээр салсан шүү дээ. 6 цагт. Үүр гэдэг чинь 4 мөр бол. 4 бол үүр бишээ. Шүн дунд болно шүү дээ. Үүр гэдэг чинь. Яг нас насандаа л тэгээд бас үүр гэдэг ойлголт нь өөр л байгаад үлдээ. Шүн дунд. Үүр гэж шүү дээ. 4 ч юм бол яг шүн дунд ч юу. Шүн бол чи нар мандаггүй л байгаа шүү дээ. Үүр гэдэг чинь нар мандаг. 6 гэдэг чинь үүр байхгүй юу? Тэгээд миний хувьд 6 ч өгсөн шүү дээ. Биш ээ, тэнд чин насмас бол хамаагүй шүү дээ. Яг л үүр гэсэн үг. 20 онд чи үүр байсан. 13 дугаар 100 ч үүр байсан, тэгэхгүй юу?
Одоо ч үүрээр л байгаа тий. Үгүй ээ тэр дөрөн цагт үргэлж үүр цайх гэдгийг ойлголтууд нь шал өөр өөр байгаад байгаа маа л гэж хэлсэн. Тэгэхээр үүр чиний хувьд бол үүр бол одоогийн байдлаар 3 4 цагаад байгаа. 4 4 цаг 4 5. Чи танад 4 тустай юм. Би ер нь эртэж штэ унтж мунтж чаддгүй штэ. Тэгээ орой унтуулд унтдаг. А сүүлийн үед нөгөө битээр сая Европоор түр хийгээд ирсэн чинь нөгөө юу цагийн зүрхэнд гарахгүй. Тэгээд амар орой унтдаг болсон шүү дээ. Сүүлийн үеиг биш. Ер нь амьдралынхаа юм аа гэж боддоо. Ер нь 11 мэг гэл 12 мэг. Төв өглөө зүр тусчихмоо. 6 мургаа гэл өсч шүү. Чиш ямар го юм бэ? Тэрнээс чи заагаад өгчих юм. 11 12 унтчих гэсэн. Би 11 гэдэг унтдах битгүй хөвөрөөсөө таарах байхгүй дүр болдог. Үгүй та 12-д унтхын тулд өөрөө амар ядрах л хэрэгтэй байлээ л дээ. Яг нь тийм. Маш сайхан нэг гэрээ гадаа ирчихэд орой 22 цаг 30 минутад ирчихэд 80 залгачихжээ. Би гадаа чи ирсэн байна. Овшоо, овшоо юу юу ч гэнэ. Илчээд яаштай маштай. Би унтсан байгаа даахгүй. Гараад ир гэсэн нь нөгөө гурван анхааруулгыг өгдөг юм. Гэвч чи гадаа чи ирсэн байна. Нөгөө гурван анхааруулгыг өгдөг юм гэдэг тавьсан. За 10 цагт унтчих жоохгүй. Унтчихдээ штэ. Тэгжиж өглөө 6 цагт босчих. Хүн болгоно. Амьдны хэм овшоо маяг өөр бүтчих өгнө байхгүй. Би 10 цагт зүр энэ насандаа унтчих үзээг байхаар. Уу гоо та чи шүн амир их газар дуулаад байгаа юм чи тээ. Тийм. Уу гоо дуулахтай биш ээ. Mix some money. Ерөнхийдөө уу гоо оройд тоглолт байнга байдгүй шүү дээ. Зүгээр 10 цаг гэдэг чи миний хувьд нөгөө хизээч унтахаар гоо цагаа. Тэрийг л уу. Тийм. Яхаа гоо тэр чи ойлгож байна. Одоо амьдрал чи хөвшил угаасаа лүмнээ дандаа орой үеийн цагаар тээ хүмүүсийг цингээж явдаг 365 оны гэж батны 150 нь бол байгаа шүү дээ. Тийм тийм. Тэгэхээр чи тэр амьдралын хэмнэл чин лайфстайл ч юм аахгүй. Тэгэхээр буурдахгүй. А би ч юм бол өглөө орой эрт унтчихээж өглөө нэг ажилласаа өмнө фитнес хүүхд мөхт гэдэг юм а зохицуулах гэдэг нь шүү дээ. Хүмүүс амьдралын юм л өөр. Тийм дээ. Үгүй ээ яалтах нь люмино чи бүр би ингээд статистик гаргасан баг 250. За өөрөөр люмино чи ингээд нэг хамгийн өндөр ийм халтурны хамтлаг шүү дээ. Орлоготой хамтлаг байгаад байгаа байхгүй. Тийм шүү дээ. Батна шүү дээ. Би ч мэдчих юм чадахгүй байна. Сайн чи наач Америкас хэдэн доллартай ирсэн. Сайн гайл дээр оруулахгүй гэж бүр аалцсан. Монгол бас нэг долларын 20 тавьсан гэдэг бүр ингээд Сүнж баач ингээ зүгээр дүр ингээ байна. Мангамгийн та нар халтурыг бас мэдхгүй л байна да. Хасан шүү дээ. Оо, бүгээр л үйдээ бол люмино нэр ингээ. Цүн. А за үй чин дууссан баа мөн. Үгүй эгөө энэ үйдээ. Үйхэн дундаа бол. Үйхэн дундаа люмино гэж. Алж байгаа шүү дээ наача. Тийм шүү дээ. Энэ бол люмино чин за тэр үн ярихгүй. Люмино чин тэр үнд хүрэх гэж 20 хэдэн жил явсан юм байна. Тэсч тоо тэр үнд чин 2 жилийн дараа. 2 жил болчихсон. Аа энэ чи бас тэр нөө. Тийм ээ тийм ээ. Миний ч бас зүг биш л тэр чин ингээ сошиал ингээ амар хөгжчихсэн Эрэ дөтлөө замын гэж байгаа байхгүй. Би өнөө хүмүүс хэлдэ. Нөгөө эхлээд яатчгүй нөгөө юугаа бол эхлээд үрээ тэргэдэж штэ. Үрээс тэ яалч утсан. Би сандын баг цагаа чи. Гөгөө. Шээ миний найз 24 жилийн хөлбөмбө. Би тэр чинь үргэлж хүнэлдэг. Яг нэг мөнгө ярих чи яагаад гэвэл нэр гэсэн гэсэн нөгөө. Би зур одоо бод. Мөнгө хайлаагүй штэ. Одоо нэг үргэлж гоё болчихжээ. Дүнрийг үгэж байгаа байхгүй. Бидүүд ингээд тоглолт тийм дандаа хасахтай гарна. Яа хүр яагаад нэр гэсэн тэгэд. Дүүрээ гэдэг ингээд дандаа битүү. Хүмүүс тоглож гэж байхгүй шүү дээ. Манай цэцээ орсон дугаарыг үзчихсэн үү? Үзчихсэн. Цэцээ тэгж байгаа шүү дээ. Ах нар бол ерөөсөй байнгын шатаастай тоглолт игээч шүү дээ. Шатаад гамралцаа тоглолт дуусаа шинэ маш явж байна л гэдэг яг тийм шүү дээ. Биш үгүй тийм шээ жигтэр. Би гайхаа би одоо сандыг манай тренерийн тоглолтын дараа одоо манай хамтын бид нэг нөгөө боксерийн гэдэг яг тоглохгүй юу? Аа. Тэгээ шүн боксерийн өөрсдөө гурлаа өрөөл гарч ирсэн баг. Бүх юм ингээл түмөр өрөө бүгд яг бодит төлт тийм л гэдэг. Аа. Хүн харахад ингээл нэг тэр чинь нөгөө Яаж нөгөө менежментээ яаж мөнгө олох уу гэдэг юм тэр үүдгүй ч ойлгоогүй тийм. Өөр нэг баг нэг 10 өөртөө бүх юм агаад байвал үргэлж гэж бодож байгаа. 10 амын үүд ерөөсөө л дандаа шаталт дээр хасахтай байхад гэсэн юм. Яг хөөд сүүлийн хэдэн жил яг нэг арт түмний буха буйнаар бас тийм энэ юмс нэг олон жилийнхаа бас нэг нөгөө тууштай байсны буйнаар бас яг хөөд арт түмний буй юм. Сайхан амьдрал жуулгийн буй гэж хүмүүс сайхан байна уу гэдэг. Би бол зүгээр хөдөлмөрлөлийн үр дүн шүү дээ. Энэ нь арт түмний буй. Гэхдээ ерөө хөдөлмөрлөх хэрэгтэй. Тийм хөдөлмөрсөн байгаа энэ үртэл. Тэд үлдсэн. Тэгээ дүүнер бол гоё байна. Тэгэхээр нөгөө нийгэм гоё болсон байхгүй. Нийгэм гоё байхгүй. Бидний үед бол шууд бид нар хизээч хинч хүлээж авахгүй шүү дээ. Дүүнер бол шууд бэлэн. Зил бэлэн. Пак гэж гоё. За нөгөө сонсдог хипхопын хүрээнийхэн за нөгөө залуучууд ингээд хүрээлэг мэддэг гэж үүнээ наа гарч ирээд Монгол даяараа мэддэг болсон. Тэр чинь бол одоо нөгөө та хэдийн нөгөө нэр хүндийг зөв ингээд шууд галтуу шиг тесэлсэн зүйл шүү дээ. Тэр өөрчлөлтийг яаж хүлээж авсан? Ганц уунаа наа гарч шахаад хипхоп төрч марга 10 сая май 10 сая дэж тий үзэлтэй одоо 5 мап бит тэр нөгөө хэрэг дан уунаа наач юм бол нөгөө үеийнхэн дунд оош шүү ээж аав нар зүртэл зүртэл хүлээд дэрэн дээр нэг юм бодоогүй бодоогүй аа юм байж лээ тий нөгөө цаашаа гоё гоё болох юм байна даа гэхдээ чи хэлээд бас үнэ юу гэхээр нөгөө
тодорхой хэмжээний хүрээлэлт зөвхөн нөгөө ванда нөгөө үеийнхэн сонсдог залуучууд сонсдог гэж. Бүх насны хүн сонсдог дуу гэдэг чинь өөр юм байна. Тим дуу унаа наавсан гэж ялтдаг байгаа байхгүй. Ядчгүй бүхэн ингээд бүх хүн ингээд 40-той өнөө, 50-той өнөө, 20-той өнөө, 20-той өнөө бүгд тэрэг унаа гэж чинь штэ. Тэр чинь тэр дууны тэр нөгөө юу гэнэ вэхгүй. Хэр хийт болж юм. Хэр нөгөө Монгол улс даяар хийт болж юм гэсэн үг шүү. Нэг жил төгөөсөн штэ. Бүх ингээд генерашн төгж юм гэдэг нь ойлгох байхгүй. Одоо Монголын бүх жагсаалт эдрүүлээс тийм. Ялтах би ингээд бааж яхах өөрөө амар азтай хүн гэж боддоо шүү дээ. Ингээд ягаад тэлэр одоо ганг бэ юм те анган цагаан гэд амар бас айконик дуутай гинжингийн гамбэ гэдэг дуу байна. Хөөх хөөх драйв сонсдог өгцөг сайхан бол зүс сайхан. Тэгэл би ингээд амар олон хүмүүстэй ингээд тийм их айконик дуу хийжсэн хүмүүстэй ингээд хамт байдагт амар баярлдаг шүү дээ. Ингээд амар сайн ахтуу махтуу те найзууд найзууд тийм байдагт амар бахархдаг өөртөө. Тэ. Хатаатаа хамгийн нээдэг хамтч юм хамтлаг нэр. Лойчсон шүү дээ. Лойчсон. Вандебог ер нь анхнаасаа л хамгийн дотны болон яг нэг тийм дотны хамтлаг нь лойчсон юмсан дөө. Лойчсон. Манай дүүчин гинжи бид нар чих орох шүү мэдэх бах тий. Тэгээ манд бидний чуда хамгийн баг хураад байгаа. Бид чуул их ер нь яаш тий. Шоуд нэ гэж үү? Аа гоо. Юмэл шоуд нэг тийг шоуж байгаа шоуж байгаа гэдэг хөө тий. Тэнийг сайхан цахилд өчүрсэн хүмүүнтэй бол тий. Олон историн дээр нь явчихлаа. Тий, байх тий. Өөрөө олон айгүй хамт айгүй ойрхон. Тэгтэн. Тэгээ нөгөө цэцэлүүдээ бас ойрхон тий бид чинь тэгээд. Ер нь тэгээд гоё байд ш. Түүнээс тэгээд ингээл гоё тий нийлээл ингээл байж гоё байд шүү. Тэгтээ яг чиний нөгөө түрүү хэлжсэн ингээ ахвалчул амар ядаргаатай байх гэдэг зан чи яг тэдэнд байнг очиж байгаа шүү. Цэцэ мцэ бүр мцэж байгаа шүү. Үгүй ээ мундаа хэцүү байх шүү. Цэцэ ах чи одоо миний л хувьд одоо цэцэ ах шүү дээ. Тэгээд Тэнийс хэд дүү юм бэ? Оо зүгээр нэг олон бишээ. Нэг ой 3 сар мөрөн сар. Хүүхдийн нас ирж байгаа шиг. Цагаатах юм. Оо юу ч гэдэг юм. Ой 3 сар л дүүх тий гайг. Тэр яг бай. Үнтэй очихдаг уу? Харин энэ дэсгэн дөрөв дөрөнг юм би бүр хийш аврахаас айгаад оо зүгээр. Ямар то бүлтээ тийм өдр өднүүд юм яа. Энд менежертэй явуулчих гоё тийм үү? Гэтэ нэг юм байна. Одоо төрөв нэг уйлдаг талаар ярьжсэн шүү дээ. Чи юу нэг ингээд сэтгэл тайлаад ингээд ууж муутаад ингээд шавуулдаг шүү дээ. Тэгвэл тэгэл уйлж юм болохгүй юу? Гүүс л би ч амар найс болчихсон. Тэгвэл ч уйлж болно шүү дээ, тийм үү? Гэр найс болох зүгээр тийм. Тийм, найс болох гоё. Найс болох зүгээр. Уйлж болно шүү дээ. Болно шүү дээ. Гоё шүү дээ. Доторхоо ер нь хүн жоохон арга. Гэтэ заавал цогтуудаа шүү дээ. Зүгээр л тийм. Аа гоё. Тэр ирүүлдэг хэдэж гарахгүй. Тэгэхээр би ирүүл байсан. Хонжоо уулж байгаа төсөлд ягаад ч уулахгүй шүү дээ. Аймаа цаваа гэдэг. Нэх юм том болсон байх гэдэг. Би нөгөө кино үзээд цэрэн бол тах тоглосон нөгөө аав гэх кино байдаг шүү дээ. А тийм. Тэрийг үзээд тэгснээ би бүр ингээд аав руу залгамаар санагдав болдгоо. Тэгээ аав руу шууд залгаад аава би ингээд хайртай шүү гэд. Би бүр ойлээ зүрхэрж ойлээ зөв тасалснаа. Тэр би төрсэн ах руугаа би дээрээ ганц л ахтай төрсэн ах руугаа залгаад аа хоёлынгийн төлөө ингээд амар их юм хийсэн шүү. Ингээд энийг хизээж битээ мартаарэ гэх бүр амар ойлжс. Тэрийг л амар сайн ойлно гэсэн чинь яг тэр л санаанд орчих. Оо ингийн үед бол зөндөө ойлж байгаа зөндөө. Ямар амар гүн deep шинж ухааны муханы ямар амар нэг амьдралын философик үйлдэл юм бэ тий. Шууд аа маа руугаа залгаад болоо. Тэр үгээсээ яг залгахаар кино ойлээ. Гоё кино. Оо кино үзэхэд зөндөө ойлж шүү. Манайд ч л ойлдог үү гэдэг. Би бол ойлдог хөхгүй. Ойлнол ойлгоо тийм. Тэр гэтээ тэр юун дээр ч юм бол ойлгоо л дээ би. Ямар кино лээ? Crash Landing оны юу вэ? Чи Crash Landing оны дээр үйсэн юм. Гэтээ нэг их л сайн. Үгүй үгүй. Үгүй зүгээр. Йоо баярлаа ёо. Гэтээ олон ойлгоор юм байхгүй зүгээр. Гэтээ олон ойлс гэж хамт хэлсэн шүү. Баярлаа ёо. Биш ээ би нөгөө X. Тэгэхэд чи нөгөө би ч нөгөө яг дээрээс нь миний бага байдал. Хорид ирсэн баг. Усаа тийм хүлээж аваад үзсэн. Үсээ хоног олон хоройд байсан баггүй ганцаараа. Үйл хааж явах гэж байгаад сар хоройд байсан. Сар хоройд байгаад тэр кино байтгүй үйлэн цаа. Тэг чи зүгээр боловсон шор байсан. Өөртөө боловсон зургтай шор байсан. Зүгээр зургтай боловсон шор шүү дээ. Тэгэхээр үйл хаар цаа. Тэр нөгөө хиний тоглосон Iron Man үзсэн юм билээ. Одоо ингээд бааж шиг болчихсон юм нэ. Охин. За тэр. За тэр. Тэрний тоглосон шиг болцоо. Жадж гээд нэг шүүгч байгаа. Шүүгчийн тухай. Аавынхаа тухай. Ааваасаа ингээ олон жил хол байж байгаа. Завтар эргэж ирээ. Тэгээд тэр хоёр яагаад ааваасаа холцсон талаар өгүүлдэг хөхгүй. Тэр хэсэг дээр зүгээр ямар ч аавтай хүн, ямар ч аав хүн бол зур сад тавьдаг гэсэн. Садаа. Үнэхээр сад тавьдаг гэсэн. Гойч нь.
Тэр их үзээрээ. Та хоёр хоорондоо өдрийг үзэх юм бол яг дахиад аврах гэж. Хоорондоо та хоёр ингэ байж байгаа гэдэг нь хэрэг муудалцдаг юм. Муудалцгүй юм гарах уу? Гүү штэ. Муудалцдаг штэ. Ха найс штэ. Харин миний хэлээд энэ хүч нэг шугам тавьсан. Тэрнээсээ хэтрэхгүй гэх тэрийг зарчим амар барьд юм байна. Ха найс. За тэгвэл тэгэл зүг. Энэ нэг тийм жоохон үг сөрөх юм байх юм бол тэгэл гараал авчихдээ штэ. Тэгээд уураа гарахаар би бэрүүгээ нэг бичдэг ч юм уу залгадаг ч юм уу те. Тэр нь илүү дээр штэ. Хаан байна. Аа түр уучлаарай андаа гэл тэгэл хэлчихдээ штэ. Аа тэр юм бол өст дуустал нь байна шүү дээ. Яг хамтныхын нэг инкүү юм. Мацэр тийм бид нар тийм нэг нэг байдаг ингэн мэд юм байхгүй шүү дээ. Яг уу ер нь хэрэлж мэрэлдэхгүй. Аа нэгнийхээ үг амар хүлээж авт юм бэл. Аа нөгөө тэр олон жил болцсон болохоор би винийхээ юмыг нэмнээс хэрэлдэ тэгээд ингэж байхгүй шүү дээ. Тэр чинь хамаг бол нөгөө хин нэг авчаа за та хоёр ингэрэг хийгээх байхгүй. Өөр хүүхд насны найзууд. Анхаа манай хажууд л орсон нөхөд бид тэр. 10 хоног 2 доос найз. Эмс өдөр найрамдлын найзууд тэг бас нэг 13 4 төс ингэ 6 жилийн өмнө танилцсан юм уу? Тий. А тийм үү? Тэгсэн шүү дээ. А тэгэхээр хоёр зарчмын шугам байхгүй байхгүй. Багийн найзууд байзууд гэж бодоод байдаг. А тийм ээ. Тэгвэл зарчмын шугам байхгүй. Бид нар болохоор өөр. Бүр яг хүүхд насны гээд найзууд хамт ингээл тэгээ хилцэх болохоор өөр ихгүй бас тий. Бид хоёр ч бас нөгөө хов хүн болцсон үедээ танилцсан болохоор нэг тийм жоохон зарчимтай байх хэрэгтэй. Тэгээ буруу нь юусэн байхгүй. Зарчимтай байж ээж өөр юм гэсэн тийм үнцэн юутай байж ээж тэр бас хол явах хэрэгтэй та. За тэгэд юу вэ? А анх тэр нөгөө чи чи юу айлс муу төгсдөө? Оо би дарханд төгссөн шүү. Дарханыг уу? Дархан хайсан л зэ сургалт төгссөн. Дархан тогтоод ер нь ийм дархан л юм хөт төсөө. Тий би ч бас найзуудтайгаа ер нь хүүхд насанд амар их турникт төчл яасан дөө өнгөрөөсөн дөө ер нь яг 8-12 дугаар ингээ бол тэгэл турникэн дээр л төмөр атгаж л гэдэг шүү. Хэд ирэх үүсэн сойлт мэл 6 дараа 7 чи хэдэн оны юм яриад байгаа вэ турникэн дээр байгаа он чинь тэг хэдэн юм 5 6 2005 үгүй ер нь амар дээр үйд юм байна 5 6 жилийн өмнө 12 дугаар ангилсан гэхэрч юм тэгэхээр хэн ер нь баг нэг 8 9 жилийн өмнө л юм байна тийм үү те та амар дээр үйд гэхэр би одоо хэдэн он бил юм лээ гэж бодсон чинь тэгэл үнэ чинь бүр 80 он руу орох гэсэн чинь юу юм Дархан бол яалтчгүй нэг угаас нэг төрнийхтэй найзлахаа зүргөө амар амгал ингээ хат штэ яг үндэ тэ бас өөр хийяч нэг юм байхгүй те яг үндэ бас тийм байхгүй нүгүү талаараа жоохон би анх нэг хизээ үлэн ахлах ангид орчоод дархан би чинь баг насаа дархан дөнгөрөөсөн тэгж жаад дархан дотсон чинь ажлын нийт хөдөр болж байгаа хөх чи өвлийн амралтар нэг зүйл орч хүн явдггүй үгүй өссөн зах олч төрс хүн гутамжаар нь явдггүй би гахад өнөөдөр бүтсөө тэр юм болов тийм нам чам дарагдахгүй байгаа байхгүй тийм би тэгээд амьдрэх гэхдээ юу яадаг гэсэн ч нөө би ч зүөх ч идэг үлээ элэ зүөх ч хийжээлаа их монгол зүөх ч хийжээлаа амглан дээр богоон буулгаж ялаа 100 айлын байшин тгээд барилгын материалын дэлгүүр дээр ажиллаж ялаа атгичаар шүү дээ тийм ерөөс хийж үзэгөө байхгүй те баг бүгдийг л хийжсэн Тэгэл нөгөө ингээд темт ингээд будаг мудаг ингээд өргөнгүүт ингээд алах цаорчдаг. Тэнгүүд ингээд хүмүүс ингээд амар яа маа яг л ингээд тэнгүүд би нөгөө турникдэг болохоор алах цаорсон ямар ч ингээд надад асуудал биш үү. Өө ус тэгжлүүд ингээд ус турникнэр чи ингээд цаон сэргэнгүүт уусаа ингээд алга нь хурууных нь ингээд үйнүүдийн эн чинь ингээд цаорчдаг гэх юм. Тэнгүүд ингээд хүмүүс яолаалаа гот над тэр нэг асуудал биш санагдж багддаг байсан. Түрнэгтээр угаасаа ширмэлэг байгаад байна шүү дээ. Анх удаа л энэ гэхдээ би ажил мажил хийдэг байсан мэс түрнэгтдэг байсан мэс на ярьж байна. Тэр жижиг биш наачхан бол одоо нөгөө би нааг бол намайг ингээд 8 9 дугаар ингээд байхад дээж ингээд гар 100 ажил хийгээл тэгдэг байсан. Тэгэл би эхний жил нөгөө тэр хизээл нэг хөдөлгөгч хийж үзэжсэн тий. Барилга дээр ажиллаж үзсэн. А би барилга дээр ажиллаж үзээд 2 дахь жил нь би өөрөө гэж би энэ жил дахиад барилга дээр ажиллаж гэж ажиллаж байсан шүү. Надад тийм л нөгөө нэг хамттай байсан тэр олсон мөнгө маань тэр олд цууны амралтаар 2 сар ажиллаж таа 3 сар маар ажиллах 2 сар ажилласан мөнгөөр би хичээлийнхээ хувц сонрог авчихсан бохгүй тэр тэгээд би бол одоо бас хүүгээ тэгж бодtiin нэг одоо ингээд ахлахангад ороод ирэхээр тэр цууны амралтаар ажил хэлгээж мөнгөний үнцнийг бас ойлгох хэрэгтэй таахгүй зү тэр ч зөв тий тэр бол нэг буруу юм биш шүү тэр нөгөө ингээд богоон онгоодог хоёр талаараа тэнгуут ингээд яг төв хаалганаас нь ингээд цемтнүүдээ ингээд эмүүлсэн юм уу ингээд өргөж тэгэл том машин дээр ингээл хачаал дэнгүүт яг голоо ингээл аваад дуусан гот ингээд салхиорддаг ингээл нифт ингээд салхилдаг дэнгүүт ингээл ёо ингээл ямар гоё юм бэ энэ салхих гэдэг чинь ямар гоё юм бэ гэл тэгээд би ингээд нэг удаа тэгчихсэн ингээд
яг хамгийн сүүлийн том машин ингээ ач дуусгачаад яг тэр ачаан дээр нь дээшээ гарч хөвчөөд ээжиг санаа амар өлчөөс тэрийг хэлсэн. Би өөдөө ээжиг ингээ санахаар юу буруу хийсэн бол тал гэж бодчихсон. Тийм бас төр төр юм хийж утсан байна те. Тийм юм жаага хэцүү шттэ ингээл хамар мамар ингээл зүгээр таг битүү болчихсон тийм хүн тэгээд хамгийн гол нь тэр амсгалж чадахгүй байх нь л амар хэцүү ингээл нөө бүргсэн баахан цэмт чи ингээл хамар руу орол таглаа хэвчээ юм хортош шттэ тийм тийм айгүй хэцүү маск зүгээр тэгээд ингээл давчтаа л бүр тэнгууд заа за маск авчих гээл тэгээд зүгж юм хэцүү хэцүү тэр би тэгээд нөө тэр барилга дээр 2 жил ажилласан гэдэг чинь 8 дэх удаа ингээл тэгж жагаад тэр зун ано юу хийх зурхгүй замаас хийх зурхгүй зүгээр ч чинь ингээд нэг жоох хөөх юм чинь ингээд сууж тэгээд тэгсэн чинь манаа нэг найзын хичнэ гэртэ надаар замаас хийлгүүлээд тий жоох хөөх юм дээр юу л хийв гэж хэлв чи 50,000 төгрөг гэсэн байхгүй тэрс нат амар амттай мөнгө байсан шүү гоё л байт юм байна тэ чам ахлах ингээд хөөхдө 50,000 төгрөг чих мөнгө шүү тэ гэхдээ тэр арай хэч чамаа дуудаж замаас хийлгүүлээ яа чи айгуус араас дахиад замаасыг оруулсан байх жинхэнэ байрлал очно тэгсэн л ба Тэгээ надад дэрл гоё л байсан. Гэхдээ энэ яг ингээд оюутны насмас ер нь 10 жилээр бид нар их дуртай штэ. Тэнд л бүх хүмүүсийн хамгийн юу оюут болตก тий. Тэгэхээр нэг хамгийн гоё гоё дурсамжтай оюут. Тэгээд гоё гоё найзууд. Одоо нэг найзууд чам багасаа найзтай төч одоо ингээд найз байж байгаа штэ тийм ээ. Тэг надад багасаа найзууд ер нь амар цөөхөн гэдэг юм даа. Одоо ч гэсэн манай банк ирээ очиход л биш тэр чи наадах чаар нь юутай вэ? Чиний нэг гэрээс гардгуутай холбоотой. Тэ. Найз гоохгүй. Тэрээс гардаг хөхт найз гоохгүй. Манай хөхтэр надад бурхан яваа. Хамгийн сүүд одоо их гадаа гарч тоглож болчиход байгаа. Тэ. Гадаа гарч шүү биш тэ. Одоо чи нэг энэ тайлгач уугаар энэ зүгээр илгэн цайн шүү. Заавал шарц ууйд байгаа л бүү. Тэ. Нуу хандгаа шүү дээ. Надад нэг яваад дээ. Хандгаа гэдэг нөгөө комик. Мөн тэ. За, энэ хоёр нэг сурчлага явна. Эм спорт сегмент сайт та бүхний спортын хэрэгцээг хангах хэрвээ танд шинэ усан цэлтийн багш хэрэгтэй бол AM Sports Gym-ийн сайт руу ороод өөр тойрхон байгаа бассейн за усан цэлтийн багшийг AM Sports Gym-ийн сайтаа дамжуулж олно. Хэрвээ та мөн спортын клуб эзэмшдэг, спортын клуб ажилладаг бол AM Sports Gym-ийн сайтад нэгдэж хамтарч ажилласнаар таны үйлчлүүлэгтийн зам цахимаар нэмэгдэх боломжтой шүү гэдгийг дуулгая гэж. Өнөөдөр манай нэгтүүлэгт тэгээд нөгөө та бүхний сайн мэдих Ванде Богийн Ванде байгаа. Эпо бол өглөө өнөөр 5 цаг цараад тэгээ одоо уцаа авах байгаа. Уцаа аваагүй ирэнгүү байгаа гэдэг салбар. Зүгээр зүйтэй баха. Одоо чинь баажи бол нэг мэдэхгүй баг. Гэхдээ за баажи мэдэн шүү дээ. Зөндөө тийм иргэн тойрон чинь зөндөө тийм хүмүүс байгаа шүү дээ. Айгүй их байгаа. Айгүй ойр байгаа тий. Маргааш нэг уцаа авдгүй. Тэр хүмүүс ихвчлэн маргааш нь яасан байдгүй. Аа. Одоо ингээд шүн 5 цаг хүртэл хамт байж байгаад шоож байгаад маргааш нь уцаа авахгүй хүмүүс маргааш нь яасан байдгүй. Нэг маш их байхгүй. Байхгүй. Аа за тууд. За. Аа. Тэгээд тэр нөө та түрүүн хүүхэд нас мас гэрсэн шүү дээ. Хүүхэд насаа ингээ би бодонгод би хизээч өөрөө ингээ цэнгэлдэх тоглолт юм гэж бодож байгаа хэрэг нэр ингээсээ. Одоо энэ чинь хамгийн л том газар үст дээ тий. Монголд одоо тоглолт хийж болох хамгийн том газар шүү дээ тий. Наадах чинь нэгдүгээр наадах энэ чинь баяр үргээ зөө мөрөл жоог зүйлээ. Гэхдээ хоёрдугаар төрш дээ наадах чинь уран бүтээлч болсон хүмүүс хүртэл цэнгэлдэхэд тоглож чадахгүй айгүй олон байгаа шүү. Тэр ягд бол холын зорилго тийм мэдээний болж чадахгүй юм зүнд байгаа шүү. Гэтэл таад маань ингээд цэнгэлдэхэд тоглолт хийх гэж байгаа чинь бас том амжилт таахгүй тийм. Бид нар одоо чинь манай хамт чинь дангаараа ганцаараа цэнгэлдэхэд тоглолт хийж үзэж байгаа шүү. Харин тийм. Тэгэл ботал. Ирэх жил манай хамтгийн 25 жилөө бид цэнгэлдэхэд тоглоно. Тэгэл. Аа найс. Бачи яг ингээд амдэр гоо амдэр гэнэ. Тааш өмдөр амдэр болчихсон л болтой. Тэгээ ингээд яг юмэрээс суусан чи ямар юм бэ? Амар ингээд одоо ингээд сэтгэлээс ярьд нь шүү дээ. Хөөхөн хөөхөн ах шүү дээ. Өнөөдөр чаптаа зүгээр эпо яриг бол жоох харин сонирм байна. Эпо гэхдээ аацтай. Эпо ирсэн бол наа чи бүр нэг онгод нь ороод сумдагдаад хөвчрөөд бүр ээ алж өгнө шүү дээ наа чи. Жинк нар үзүүлэхгүй шүү дээ. Нэг гамбыгийн хоёр хөөх бүр сүулдэ нөгөө хин чин баянаа чи гоо гарах шүү дээ. Одоо дуусгийн ахаа гэх. Яаж яг нөгөө баянаа чинд жоохныг жилгөө орлын ярьцлаганч орж байгаа юм бэ нөгөө үгийн алдаа хаймэр хийсэн. Үгсгийн алдаа ихтэй бэлээ. Үгсгийн алдаа амар ихтэй юм бэлээ. Тэрэн дээр хаасан баатарлалт хоёр автаа бичихгүй гадаг нэг автаа. Тэгэл наач хоёр автаа автаа шүү дээ гээл. Тэгэхэд нэг хоёр охин байсан юм уу те гэдэг чинь хаа.
Тэгчээд араас нь нөгөө гангарааг хараад тэр хоёр саваасан. Тиймэрхүү юм. Би ч олон жил тийм олон жил бааж яхаа дүндэж явж чадахгүй. Тэгээ ингээд одоо хийгүү болчихсон шүү дээ. Гайгүү болчихсон шүү дээ. Аюу хийгүү суучнаас ба тэгээ. Чи гэхдээ чи яг одоо ч ихтэй шудраг хоёлоо ярилцээ та тэхөө. Нэри. Дундаа бол нөгөө найз хносоо ингээд завсар аваад болчихо шууд дараагийн хөгөн рүү хэдэн сар бэлддэг гэсэн бай. Надад тийм байгаагүй. Чи чи өөрөө би ингээд юм аваа. Үгүй тийм дунд нь одоо муу хийгээд өөр өхтөөтэй уулзаад явж байгаа юм. Ерөөсөө байгаагүй. Тэгэд дараагийн хөгнийг олдтолт гэдэг хүлээгдэл үстэй тийм. Тийм. Би хүлээгдэл үстэй. Би бүр жил мэл тэгж ганцаараа байж мэд. Ах тэр дээр бол ямар ч өөр хөнтө уулзах. Өөрөө бэлдээл. Ямар ч хөнтө уулзах. Ямар ч хөнтө уулзах. Сэтгэлийн ширхэн анилж байгаа гэсэн үг үү? Бааж ялд орох юм бол ерөөсөө ингэж ярина гэж бүр шийдчихсэн юм биш үү? Гүү гүү. Угасаал уулзахгүй. Тийм. Надад энэ хийх ёстой юм байж та ялдах миний сторинууд үзэнгүүт ингээл нэг студи ингээл комом ингээл дуу шин дуу муу ингээл нэг хийчих гэдэг шв. Нэг дандаа л нэг тиймэрхүү юм бий гэдэг үү? Ажил үчигэд амар холон бичсэн тодорхой бичнэ. Тэгвэл үнэхээр тийм талах цохон байх юм бол чи өө сайн уу бичнэ үстэ бичихгүй. Бичихгүй. Тэгтэг. Би өөсө бичдэггүй. Дөө. Ипо бичих юм уу те? Мэдхгүй би ипогийн одоо. Чи хоёр жоохон ипогийн талаар ярил л даа. Нэгэд чи одоо ингэ юм байхгүй. Ипо бол одоо сингл гэж штэ. Ипос амар шоуд алж байгаа штэ. Одоо мэдчих чи бол мэдчих. Гүй цаа чи шоуд хүдээ шоуд юм. Гэтэ бас амар ээжийнхээ үгийг амар сонсоод үт. Миний хүү ингэ битэн ингэ. Айлын ганц хэрэгтэй хөөхт юм гэж ингэ битэн шоуд аа маа удаа гэлтэн гүт. Тэнгүүт нэг хэсэг бойлтий. Тэнгүүтээ удтай шүү бас нэг сармар болдөө шүү. Тэгэл дахиад бас шоу өгдөг шүү дээ. Би ч гэсэн 12-нд шоу өгч маавд шүү. Сардаа нэг хэрэг жилдээ бас 12-нд аймаа шоу өгдөг байж бол. Чи эдний насны дөрөөр сард хэдэн удаа шоу өгдөг гэсэн. Би баг өдөр болгом байлгүй. Тийм. Гэтэ би уухгүй юм чи. Тэр чи яваа аваа тийм. Дагаал яваад байдаг. Чи өдгөр чиний бие махбод хүлээж авдаг гэсэн бол чи өдөд бүр дампуу цааш юм байгаа шүү. Уусан ч гэсэн нэг тийм гоё уучдаг бол гоё шүү дээ. Би манайх уугаас гоё л байна л да. Тэгэл хамттай ингээ шоу удаад хамттай тийм тийм бидний насны дэрэг дэмжлээ. Шүүгээд их. Таа би сар гоод юм бол. Яаж гайхаад байгаа ихэр ямар баг шоу ууж байна гэдээ гайхаад байгаа. Захтээ. Гүгүн нэр. Сард мар нэг гарч улт юм уу? Тэгж гайхаад байгаа байхгүй. Алтаг үсч бид ч юм уу бэ? Сард нэг 2-3 бол гарч шүү дээ. Би агаад нэг тийм гардгүй шүү. Яг би уухын хувьд бол уучдаг. Гэртээ ингээл бими уугаал хөгжим хөгжмөө хийгээл тэгээд суухын хувьд л суучдаг. Бас нүцгэн суу. Үгүй гэхдээ би ерөөсөө тийм гадуур бол гардаг. А тийм. Тэгээд гадуур ингээд баар маранд ороод ингээд шоудах надад амар тохгүй санагддаг. Өөдөө хүнтэй юм намуухан хөгжим хөгжмтэй газар ингээд яг пив уугаал ингээд юм яриа байж байгаа юм бол надад илүү гоё. Тэр надад ингээд шоудалт болчдаг аахгүй. Яаж болохоор намайг нөгөө чид нөгөө коктейлийн их хоёр төрлийн хүн юм ба шүү дээ. Тийм. Тэгээ би тэр бүр яг айдлах юм боддтой юм л хэрэг. Тэгээ их хоёр нэг уусаа ингэж ярьж ингэж явах суух туртаа. Амдрын амдлал яриас та аймаа. Сая бидэд нөгөө тоглолтод нэг контент хийхгүй. Тэгээ их хоёр ах цом ах хоёр. Аха. Хост исэн бохгүй. Аха. Тэгээд яг юм ярив үзсэн чинь яг миний ярьж байгаа юмыг ингэж тэр хүн сонсонготой дараа нь олцсноо яг за би яг бас тийм юм боддог хүн юм байна гэдэг тал тэлжсэн. Тэр надад тэг би чи энэ хоёр ах цаамаах хоёр гэж бүр амар хүндэлдэж штэ. Энэ хоёр ахыг тийм үг надад дэлгэхэр нь бүр амар гой санагдсан. Чиний бол ирээдүйн нэг хоёр юм штэ. Наа хэрч мэдлэгтэй шүү. Амар амар. Хоолойг нь сонсонгууд ингэ нэг би ингээл яг хажууд ингээ яг миний зүүн гартал суудсан. Тэгээ юм яриад ангуут нь би ингээ нүдэ нөгөөтэй нэг тийм зүудэн дотор одоо юм шиг санагдчихлээ. Кино нэг Монгол очсон кино үзэж байгаа юм шиг. Тий. Гош нөхөр юм. Нэг тайлбарлаж байгаа хөлбөмбөг бүр гоё. Гоё байгаа. Тийм тогтцсон хологоор тий. Чихэн татна хологоор хөлбөмбөг үзчих бас гоё юм байл шүү. Аах та цаа чи энэ гадны ер нь уран бүтээлчдээс ер нь хэнийг хамгийн сонсдог байсан бэ? Сонсож байгаа вэ юу? Оо сонсож одоо ер нь all time одоо бүх цаг үеийн хамгийн шилдэг хин гэж боддог бай. Хүн болгоны артист байдсан шүү дээ. Тэр бол миний хувьд бол супер. Дрэк юм уу? Дрэк. Тий. Гэхдээ миний хамгийн их сонссон нь ер нь баг жаруул бах та. Жаруул байсан шүү. Тий. Намаг ч уусан жаруул ба жаруулын дуу баруул гэдэг үсэн шүү. Би ч тэгээд тэр хоолгоо шахдаг ч тэр жаруултал бол бод. Энэ жил орж ирж байгаа чи хоёр гоо. Тэр үеэр шүү. Үн шүү. Би Францд оюутан болоод очсон чи хамгийн анхсан миний анх худалдаж авчихвал оюутан бол очоод 3 авс сэдэнд угаасаа тийм 3 сэдэл байсан. Нэг нь Michael Jackson Invincible гарцсан тэрийг угаас шууд авна. Asher 8701 тэгээд жаруулын Penis Love тэгээд тэрийг авах тэгээд. Өөр ямар ч авахгүй. Гэтэл энэ манай үеийнхэн муухийнхэн бас жаруулын нэг сайн мэддгүй юм билээ шүү дээ. Мэдгүй анчаа бас маскад уудчлаа шүү. Тэг би ингээд
ингээд бөөнөрөө ингээс манай гэр мэр сууж байгаа хүмүүс ингээд ариулын дуу тавингууд энэ ямар гоё дуу вэ нэтэр ингээд тэг жоо мэдгүй л юм шиг үү тэр жилдээ би санаж байна 3 он баг шүү 2003 онд жаруулын тэр цомог нөгөө дэлхийн хөгжмийн шагналд болдог шүү World Music Award болдог шүү тэ тэрээр оны хамгийн шилдэг цомог шалгарч ирсэн гэдэг одоо дэлхийд одоо тэр одоо бүгдлэг хамгийн их яжсэн шагнал авч ирсэн би санаж байна тэгээд тэр чинь аргагүй шүү Always on time юм чи амар их тосон дөхөх тэгээд тэр нөгөө producer нөгөө Irv Gerry шүү тэ Irv Gerry ч өөрөө тэр хоёрт яг үнэхээр тэгээд давхар ашинтыг гаргаад ирж байгаа гэдэг чи тэ Ашинт ч бас принцесс байлаа шүү дээ R&B гэж. Тэгээч принцесс R&B гэж байсан шүү дээ. R&B-ийн түүсэж нэг хэсэг чинь Canon-д тоглоод юу ч яагаад тийм. Тэгээд тэр хоёр чиг нийлээд гаргасан дуу болгоно. Тэр хоёр дахь гурван цомгууд дараасан хоёр гурван цомгийн тэр нэг дуу бүгдээрээ нэг дуурайнд орсон шүү дээ. Манайхаар бол одоо Гинжин мисс юм ирлээ юм да тий. Замаар тийм. Юу Mesmerize гэдэг дуу шүү. Mesmerize always on time байгаа. Тэгээд ганцаараа хин чинь бас шаруул ганцаараа. Гинжин мисс юм хоёр сая нэг хэсэг бол хоршоод бүр төв хэлээ тий. Тэгсэн шүү дээ. Нэг хэсэг. Ачаа юм уу дахиад дуу юмэр санагтал дуунууд ийзэн шүү дээ. Тэр нөгөө би одоо миний хаа самч өнөөдөр манай хипхоп бол одоо вандан боломжгүй юм да. Нэрнүүдийн дуунуудах нэрнүүдийн ячтах. Гоштойдах. Сувгаа сойл байна. Аа сувгаа сойл гэж боров байна. Энэ мөч байна. Сувгаа сойл гэдгийг юу байна. За за энэ бол нөгөө чи хамт юм дуртай юу? Дуртай дуртай. За өнөөдөр манай нөгөө и хотын хамгийн гоё таарт гэдэг байна бид. За тэгтээ нэг өдөгөө энэ миний энэ бол амс иддэг нэ миний дөө авдаг нь бас байгаа шүү. Баярлаа. Одоо шууд идсэн шүү. Наач хураадгүй иддэг шүү. Хураагаад иддэг. Идэл дээ наанаас чинь. Най зөвхөн дөө үгүй юу? Энд байгаа. Идэл дээ наанаас. Гур аваад гур хураа най зөвхөн дөө аваачлаа. Иддэг нэ гэдэг чинь аваа явууч. Зөв тэр за та энэ шир амсах гуйж энэ гоо нүд чинь бүр яг ингэж бүр хорсгоо. Гэхдээ ах нар орой гиз өгөхгүй хаа амчгаа хэрдэ авчгаа. Тэгэхгүй бид энэ одоо энэс гараа шууд 0 орох гэдэг нэ гараа. Тэгээс гис хоёр авчгаа. Гис авчгаа. Очоо аваа. Хоёрыг аваа. Очоо аваа. Очоо камеранд орохгүй байхгүй. Тэ камеранд орохгүй гэсэн. Гэж удаарай л аваа болчихоч. Хоёрыг авчгаа. Тэгвэл энэ гис сая одоо баг гиз өгдөө авчлаа энэ. Зав. Манай ч өөрөө. За чао ярта. Нэг завц. За баярлаа. Най зөвхөн чи энд гоё бэлдсэн байгаа зөө. Бэлдсэн байгаа. Тий. За. Сая бүргээд өгөө бүргээд аваад бүргээд өгөөд хөдөлчихсөнтэй. Асуусан жахаа бүр хааж штэ бүргээд. Най зөвхөн чи яаж гоё хэлдэм байна. Та ийм амтай юм дүрэн дуртай юу тий? Амар. Наа чон хаа нэн маа нэг ганцаараа торт морт идсэн сууж байна. Гүмээд л ганцаараа авах гэж боддیں۔ Ганцаараа тоортод манай ажлын хүнд ганцаараа тоот мортод ч ороод идсэн шин. Тийм үү? Чи одно Maison Franc-д тийшөөс чиглэж идсэн шин. Тоортыг заавал хойлоо байх ёстой байна. Тоортыг заавал хойлоо байх ёстой байна. Тэр чанс авч байгаа. Тийм ээ хойлоо байх ёстой байсан. Итгэхгүй би одоо би яаж үтээ. Үнэхээр гоё амттай байсан бол ганцаараа ихтэй ганцаараа ирсэн ч болно шин. Заавал тэр за би энэ хойлоо биш бол ганцаараа орохгүй гэх тийм байхгүй шүү. Гоё идмээр өө тэгээд идчихэж байгаа. За. Би зүгээр ганцаараа дуу. Тэр байгаа. Уран тута өдөр унс мах. Авдгүй шүү дээ, тий. Ханьяа нон. Фреш болохоор ингэж анх идчих юм шиг ингэж дандаа унагаад. Аа. Зөөлхөө? Зөөлхөө. Гүн цагаа бас юм амттай юм уу жоох дуршилгүй шүү дээ. За чамд иддэг юм юу байна за хэлж. За чи яг иддэг юм аа. Зүгээр чамд одоо яг иддэг юм гэж өгөхгүй байна. За иддэг юм юу вэ? Гүү яг үлдсэн үедээ тэг хаал хитэн би ерөөсөө ийм амттай машин машинд орсон юм аа чи амттай юм ерөөсөө иддэггүй юм аа гэртэ би бол яг миний ганц иддэг юм бол би яг чипс л идэт хамгийн буруу гэдэг юм харин тийм ээ тэр жоохон буруу юм шиг байна те ганц ходоод аа хамгийн тэр буруу хоол софит гэдэг яалтад хэлсэн бохгүй гэсэн чинь яг гад юм нэхэд байгаа юм аа гэж бодлоо шүү дээ байна чипс идэх чи хийдтэй л 24, 25, 25. Чи чи мэдгүй нэг 6 дадтай хөвгөл. Та гэж юм. Манай хүү хат идэх байлч болох ч юм. Хоол болгож уу чипс гэж болохгүй шүү дээ. Тэгэхгүй 6 болгож чинь юу яаж вэ? Харин хоол болгож идээд дэм шиг байна. Тэр чинь хамгийн буруу байхгүй. Тэгээд нөгөө дуршлаа дараа ичдэг те. Тэнгүүд бол хотод модод чинь будаа болж байгаа шүү. Харин юу ч гоё юм биш. Түн тэрнээс хаяа enjoy хийгээд идэх бас зүгээр шүү дээ. Гоё хоолы дараа мараа enjoy. Эсвэл нөгөө оройн оройн гэдэг гэвч одоо нацгад байгаа гитам нүдчих шүү дээ. Тэгж яах мэгж яах та идэх хэрэгтэй байхгүй юу? Би яг тоол болгож идэх гээд байдаг юм шиг байли. Ер нь бодонгот. Тэгээд дуршлаа дараа ичдэг ерөөсөө.
чипс идэлээ сэтгэлийн аппетиттэй юм ба шүү дөгн. Тэ. Угн. Тэ, угн гай. Тэр аппетитээ буруу яагаад гэдэг юм бэ? Сайн хоол өсөн хоол амсч уу шүү. Амс энэ хил үхрийн ийлэн нь шүү амар гоё юм. Даатгуулаад зээлээ тэглүүл. Хаан даатгал. Шта яага бааж яхахыг юу нэг би ток тавсан. Таа чи өдөр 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 хойлох нь болчих. Аа. Баясаа их ачлаа. Америк авсан. Аа тийм юм шүү дээ. Тэ энэ хоёр хамгийн таатай те би ч яхах орохгүй гэсэн шүү. Гүй хүлээл. Баа наач алуул нь мал болно гэдэг. Би хөө алуулсан л таа. Яг үндэ наач 3 жил алуулсан одоо ч алуулж байгаа л таа. Гэтэ баажиг зайлуулдаг гэдэг амар энтертайнмент шүү дээ. Тийм баажиг зайлуулдаг гэдэг хөдөлгөөн бас айгүй хүч авахш. Дүнгээ 7 хоног юм. Тэр намаа дандаа зайлуулдаг гэж. Энэ би ток эди дээр яаж байгаа юм бэ? Миний ах хивч ингээд чих ингэж өгснөө танд ингээд хүмсэг өгсөн. MV poster. Жирэн ихтэй тэр MV poster чи топ 5-д ерөөсөө бид 3-аар орсон шүү дээ. Та нар нэг согтуу яриад байгаа юм шиг чинь гоё те. Гэхдээ MV talk гоё. Яг тэр бид чинь нэгсэн нэг аягүй сайн найзуу. Тэгээд би амар баярлалаа шүү дээ. Сайн яраа мөсөн дөө. Тийм. Сайн яраа бидээ сайн бүр ингээ хоорондоо зүгээр нохоох шиг хэрэлдэж байгаа гарчлаа зөв мэтгэлцээ ингээ. Тэгэл тэр бол ажил бол ажилтай гараал би биндээ ингээ нөгөө нэвтрүүлэг дээр болоод өнгөрсөн юм бол хамаагүй шүү дээ. Энэ би talk ч ер нь яг тийм залуучуудын нэг тийм соёл болсон л дөө те. Одоо миний хувьд бол манай нэг хідэн найзуудын ингээ нэг жижигхэн үрэлээ шүү дээ. Тэнгүүд бүгдээрээ л энэ би talk үздэг. Яг л нэг тийм соёл болсон. Ингээ тийм шүү дээ. Ахыг нэг анх нөгөө нэг билжсэн 50,000 коммент бичвэл тэрний 4,500 баач зайлсан. Яг үнэ үнэ. Үнэхээр хэцүүсэн. Гэхдээ надаас өөр бол хүн бол ер нь явчихна. Хоёугаар үдд 3 хүн. Батны. Шууд архинд орно. 3 хүн ч одоо 3 хүн гэсэн үг. 3 хүн тий. Ноо заагаад. Тэгэхгүй байхгүй. Одоо яг чиний юг туулсан замыг Барса туулж байгаа. Барса өөрөө зайлцдаг юм бах тал гэх хүмүүс ч юм. Футбол дээр. Гэхдээ тийг би өөртөө дээр хэлсэн шүү дээ. Захансаа алуулчихсан шүү хэлчихсэн. Гэхдээ хамгийн гол нэгт дуртай бол хийх л. Дуртай байх хэрэгтэй, хатуу байх хэрэгтэй. Одоо яс. Одоо идэр зайлцуулчихсан шүү дээ. Тийш нэрийг идэр яг орох орсон юм уу танай нөтрүүлэг? Аль идэр? Ой тэрийг дүнгийн сая ярьлаа. За. Ямар ч боломжгүй юм байна. Яг. Тэр нэвтрүүлэг юу гэсэн цацагдах боломжгүй болох юм байна. Тэр нэвтрүүлэг цацагдах юм бол тэндээс юу гэсэн хоёр хүн айгүй хэцүү байдаг юм байна. Тэрийг бид гур ингэж ярьсан. Юу гэсэн тэр нэвтрүүлгийг хийчих. Гэтэ за зөв өөртөө л үзье гэсэн. Хин нэг нь үхэхээр гаргах юм аргач гэнэ. Ханаа үзье заваал юм яриад. Хоёр дэрэг ярьж байгаа хоёр нэг нь нөгөө төч тэгж ин өндөрч яриа. Хин нэг нь үхэхээр гаргая та тээж гэж хэлж өгч өмдөж байна. Тэр идрийн ахын тэр та нөгөө түндэр харахгүй лөө тэр нэвтрүүлэгт орсон шүү дээ. Идрийн ахын тэр юу яаж байгаа мэдээ зүг дүү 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 хараад байгаа. Наад үн чинь бас заа. Гэхдээ ер нь бол гоё өд чи гэдэг. Идрий тэгээд гоё маазаа бич гоё шүү дээ. Би дуртай. Шмаа баясаа ахыг оруулла та. Баясаа ахыг үзмэр шүү дээ. Орсон юм уу? Энд үү? Тэ. Ороо ороо. Тэ. Аа тэгж байна. Манай баясаа чинь тэр нээлттэй биш юм. Бас одоо ил чимс ийм чухал бидэрт нэг хүний бид хүмүүс ихэд оруулах тал нэвтрүүлэг дуртай гэдэг байхгүй жоохон тийм бас нэг ярддаг байвал аюу гот нээлттэй байгаад чинь одоо жишээ нь танаа уухийн 24 тавтай залуучууд орж ирээд амьдралыг нэг үдцсэн юм шиг те амар яриад авах уусаа утгагүй байхгүй те би ч одоо хоёрдугаар яриад гэдэг түүх бай гэхээр түүх байхгүй те а гэтэл чи бол нэг ингээм амьдралыг өөрөөр хардаг илүү бодсон юм учраас ингээм түрүүнээс ингээл яриад нь шүү үздэг хардаг юм тийм болохоор чин Тэрэн дээр ч одоо баажи та алхаас үр яах мэт юм байна. Ярих юм байхгүй бол чамаг алах шүү дээ. Жиж өрнө өнөд яриад байгаа хөөх. Харин бид бүгд ингэж юу гэсэн дата байхгүй байгаа хөөх. Ингээд одоо та хоёр шиг гой гой юмнууд ярих хэрэг ингээд тэрийг үзэл явж байгаа хөөх. Дүнгийн тий. Тэг өчтөр үдсэн насаж байгаа ярилдаа. Өчтөр хамт суусан юм ба ш та хоёр. Бид нөгөө 100-ийн 100-ийн дуу гэсэн. Аа тийм үү. Тэгэл дуугаа гоё дуусгачаал. Тэгэл гоё болсон байх юм ш та. Тэгэл яваагүй манай ажил дээр л байна манай студид дээр. Шүн яг хэдэн цаг дууссан яг биштэй хэдэн цаг дууссан яг. 3 гэж тоссон байх шүү. Тийш хоёгаах те. Тийм, хоёгаах нэг гэж явсан юм чинь. Бид нар тэг үргэлжлүүлээ 2 цаг хоолонд орж юм чинь. Аа за, тэгээд 4 гэд юу туссан юм те? 3 гэж шүү дээ. Бишээ, 4-т нөгөө суулт туссан юм уу? Суулт нэгээ туссан юм гэсэн. 4, 5, ер нь 4 өнгөрөөл туссан. Суултаасаа тэд ирээгүй л байл л да те. Тэ баг тийм л болж таарч. Чи өнөөдөр тэг нэрэнгээ суцаагүй те? 2 яриад. Тэ, нэрэнгээсээ, нэрэнгээсээ. Суцаахгүй нэ. Би худлаа ярихгүй шүү. За, за. Одоо тэгээд энэ одоо Ипа чамаг одоо бааж яхад тэр асуучлаа гэдэг хэлэх уу гэдэс гараад. Одоо гараал хэлсэн шүү дээ. Яач вэ? Яач вэ чи намайг ганцаар. Гэтэ утсаа авах юм бол Ипа утсаа аваарэ.
Эпог орсон бол би надаа гэж хэлчихсэн. Орсон. Тэр нь чам аа зөө наа чам орсон бол тойрог бүр алах байсан батны. Тэгээд яг эпог орсон. Тэгэхээр онгод орсон уу? Нэг л сул далаа атгуулах юм бол тэгэл наа чам тэрэн дээр чинь онгодноороо хөглөгдөө зүгээр инээд байсан дээ зүгээр. Алын штэ. Хөглөгдөө өдөрч чаш. Хөглөгдөн штэ. Доороо хатуулчт юм байна шээ. Чис тэгдэг үстэг л байна. Ингээл ирдэг үстэг. Тэгээ энэ дугаар бас хөөрхөн өвчлөлтөө сонирхолтой дугаар байна. Энэ баг шийдэх ухааны юм. Шийдэх ухааны энэ баг үздэг байх. Энэ баг гарахгүй ч гэж бодлоо. Яа, эдэр яаж юм? Ийм амар сервис ярьчаач юм чи баг. Бид чигээ дараа нөгөө юугаар оруулдаа шүү дээ. Соёлын нөгөө энэ өмгөх дугаар та юунд оруулдаг вэ? Дараа нь хоорондоо ингээд нөгөө ярьцгаа. Энийг яах вэ байхгүй. Тэр соёл дээр үхэр нөгөө соёлын нөгөө юу гэж үздэг шүү дээ. Соёлын яамны. Яамны тийм юу гэж тиймд оруулдаг вэ? Тэгээд гуруула ярилцсан. Чиний дугаар бол одоо орох юм бол одоо бүр ямар ч дугааргүй болцсон үед нэг хоёр жил болж байна. Тэгээд арга ятсан үед тий. Бүр арга аваад хоёлаа гадаа мадаад тий. Яг байхгүй саарж маар одоо нэг үүл бүүл ахна байдгүй шүү дээ. Амраа явчихсан шүү дээ тий. Хоёлаа амарч яваад хоёгаа мөлөө ерөөсө бүр олдохгүй тий. Хэд гоо нэг үйлээ дадах болчих юм бий. Уудаа дадах. Үйлээ дадах болчих шүү дээ. Ойл цалах болоод ихтэй явах нь. Нэр зүгээр ойлгогдчихдаг л байна. Нэр хувийн ах тийм юм уу? Ойл наа. Бичлэг нэг үзүүлсэн. Үгүй яг юм. Бичлэг байгаа шүү. Айгуу. Айгуу өндөр үнэтэй тэрэлдээд үлдэж байгаа бичлэг байдаг шүү. Аа тийм. Яраад хитээч үгүй ингээ харах юм чи төсөөлөхгүй уу сте. Гүү тийм юу ярьж байл. Би яаж битгий бэ? Яаж битгий. Яаж битгий. Тэгээд чинь өөч хоомд ойлгох юм. Тэгээд ойлгох юм биш. Хоёр хүн өөрт гараад ойлгох юм биш үү? Тэр өндөр үн нь бас ойлж байгаа юм уу? Бас. Найг үүшд бүр асгарч байгаа. Тэгээд чи ийм цагаас яаж тийм том матрин уус гарт юм бэ гэхээр бүр бүмэн дүүд болсон. Би нэг манай баска гэдэг нэртэй чинь матаа одог гэдэг ахчих юм биш үү? Хүзэт оголж байгаа нэг удаа. Аймаар шартаа ихгүй манай баска. Батараа байсан байхгүй. Хүчтэй болж байгаа юм. А? Хүчтэй болж ажигдсан. Чи үлц, чи үлцгээд өтөндөө шарил болдог. Уггүй заа юу, хуцаа яг л гэдэг. Ой бол. Сүүлд бүр сүултээ тэгсэн чи. Тэр үед бороо орж ирсэн гэж хэлсэн шүү бас. Ойлгоё юу? Үс баггүй. Өөдх нь манай нөгөө хамт байсан хүмүүс бид нар харцсах чи. Үзэл тоглоод. Үзэл хожидод дандаа хожидод. Үсгээд явсан. Сайн юм тий. Бид нар чи тэр байх юм болно шүү дээ. Тэгээ хамгийн сүүлд бол сая баска нэг лайв хийсэн чинь бас тэтгээгүй шүү дээ. Тийм байлаа тий. Тэг учир дээр ярьсан. Хоёр ингээд юугаа ингээд нэвтрүүлгээ ингээд хийнгүүт өөрөөсөө амар стрессээ тайлчт юм байна тий ер нь. Тийм гоё гоос тань. Тийм тий. Яг энэс ингээд нөгөө нэг ярилцчаад ингээд ямар ч зочинтой байсан ярилцчаад ингээд дэс гараад гараад гоё гараад байлаа. Амар тойроос амар тийм гоё юм мэдрэгдсэн сая нэг тийм ингээд бүх юм аа ингээд гоё үлдээж байгаа юм шиг ингээд. Амар стрессээд гэж байна. Ингээд хар юм аа ингээд хамрууч үзчихэж байгаа юм шиг. Үгүй зүгээр ингээд л өнгөрөөч байгаа юм шиг. Гай санаа. Чи тэгэдэггүй бид одоо чи сайн ирэхтлээ. Бид нэг асуух хэсэг тийм нөгөө чиний насаас бол үгүй ахчлаа. Сайн замдаа 30 минут хөчөж ирэх зүгээр ирсэнгүү. Маш их зодолцоор байна. Чи маань ч ихтэй илүү зөгчлөө. Би баг зөгчлөө гэдэг. Өнөөдөр хүмүүсээ яг үр би үд. Тэг хамгийн сүлд би монцоо сайн хамгийн сүлд хамгийн сүлд сайн наач амар олон хүний дэргэд намайг лифтэнд орж байгаа. Нэг маяга зогсноо. Зохоо. За одоо тэнцчих шүү гэж. Тэ тэгээд дууслаа. Тийм л 30 минут үргэлж. Тэр эндрийн ахын сторийн дээр тоо бүр зодолтоод байдаг юм зүтэй орно. Тоо зүгээр байн гохгүй. Тэгээд хэрэгж юусо энгийн багтал тийм. Тэгээд би нөө хэлдэг үний юм байлаа. Эхнийхээ эхтэй хөх тэр нь эхнийхээ 50 жилдээ зогсчихгүй. Тэгээд тэр 50 жил өнгөрч үл гайгүй томоочтой гинэ. Хаа вэ? Сахаа 10 жил байгаа. Чам дахиад 25 жил 26 жил байж шүү. Ер нь эхнийхээ 50 жил нилийн хөдөлгөөд байдаг нэг хэрэг. Я үнхээр хизээч томоочгүй ч юм уу. Хүүхдээ эхний жил мэлээ банд нар чи эхний жилийн хөдөлгөөнд төсөлдөө 50 жилийн 50 жилийн хөдөлгөөнд шүү. Эхний 50 жил эхний хөдөлгөөн. Яа на тэр эхнэрүүд одоо бүр зовхоно энэ ч одоо. Угаас ер нь мэдхгүй намглав ер нь хүүхдүүдэн дээр л идэж шүү. Хамгийн бага хүүхдүүд үү. Яал дахын үед ер нь хамгийн байж болох муу хөвлбөр нь бааж явах таам түгжрэх үстэй ерөөсөө гэдэг бид байгаа шүү дээ. Тоо ихтэй лайв маяг гэдэг ус яга болж байгаа. Бид гойдчих шүү дээ. Бид гойдчих шүү дээ. Лайв чи юм болсон явж шүү дээ. Өнөөдгөө лайв хийлээ. Өнөөдгөө яг түгжиж явахд энэ ихсэн шүү. Өнөөдөд тань чи хүн цогч байгаа. Өнөөдгөө өөдөд би ч бас зүгээр байхдаа хүүгээ бас өдөөд ингээд хаяг гэрмэртэ нацалтдаа шүү дээ. Лаптоп болтой өдөө. Би виний хаа би виний хаа курт мут гурд тацалтчих юм ч өдөөд гэдэг ус шүү дээ. Амар. Т
Тэр ерөөсөө яг хүүхд байгаас хүүхд гинэ. За одоо 30 нас чигээр хүүхд чих бол байна. 20 наснаас хүүхд байгаасаа төвчөр чинь 20. Одоо ч тийм тайшаагүй. Танай найз зөхний хамгийн уур хүмэр зан юм. Яг зөв. Одоо чи бүр гэрээсээ гараа авчмаар. Зүрүүд ч тийм. Амар гүжүүд бас адилхан. Аа за наач гоё шүү дээ минь зүрүүд. Унтилта, секстилта үгүй. Үгүй үгүй тийм. Тэрнэр биш. Хамгийн хогийн тех тийм. Хүн юм хэлээд байгаа юм шиг ойлгодог. Хүсэж байгаа үед техгүй уустач боож хүн тийм. Ер нь. Тэгтээ тэгэл нэг амар өөс бүгдээрээ л нэг тийм алдаа дутагдталтай амжтай хүнийх нэг амар чи юм чи тийм гэж шүүгээд байх. За зөв хоёр шууд яри одоо зур хамаг болж байгаа. Ер нь чамд бол үгүй гэдэг яг чамаг гүрэлж гэсэн тийм үйл байгаа үстэй. Үгүй үгүй. Амар удаа дутагдч унтчихдаг нэг тийм юм байсан. Үгүй үгүй. Тийм байхгүй шүү дээ. Дандаа л за гээл нээлттэй байгаад. Үгүй үгүй тийм байхгүй шүү дээ. Дандаа л. Яста зэ нэг хөрөө энэ нэр. Үгүй чи хариулахгүй уус. Би тэгээ үгүй гэхээр би тэгж л ойлгоно шүү дээ. Мангад байж дээ. Хангал байж гэж болов уу? Сайхан шүү дээ. Замдаа сайхан шүү дээ. Үргэлж. Үзэд арахгүй шүү дээ. Дүнгийн жил үерхэн жил болж байгаа асууд юм чам. Тэгээ үгүй тэгээ миний арх хэлсэн. Байгаль хэлтвэл үгүй. Үгүй гэж үзег юм шүү дээ. Үгүй гэж боож өгөх юм байна гэж хэлдэг үст. Бага дэлгэддэг гэж яг үгүй чүүдэл боож өгөх. Тэгээ хэлэх юм бол чи ийм зүрүүд ч гэдэг юм байна. Гэтэ эмхтэн хүн болж байгаа зүрүүд байх нь буруу байх биш үү? Харин тийм бах те. Гүчүүд мүчүүд. Биш тэр нэг юм хэлдэг юм уу? Тэгэхгүй л хөө. Ер нь нэг одоогоос нэг 3 жилийн дараа бол чи бол яг ямар байгаа ч юм харагдчихлаа. Ямар? Чао. Ингээ бага цацсан үтэн ингээд. Бацх юм байна. Чи яг энэ миний хараа би нөгөө камер ингээ баажиг ингээ яг ингээ харахаар яг хажуунаас нь харж байгаа шиг инээдтэй харагддаг юм байлээ. Яг ингээ хажуунаас нь боож модогоо царайг нөхөөр бүр илэх хөшмөр байгаа зү. Чи одоо бол ингээ чамаа нэг ингээдсэн байгаа юм байна. Цан байгаа юм байна. Авчир мөргөн иргэдсэн. Бүгд сая 3 жил үргэлж болсон шүү. Амарч юм. Comedy Lab-ын Европоор туур хийхэр болсон байл шүү. Оо тийм байл. Амарч үлдэхэр болсон байл шүү. Тийм үү? Тийм байгаа зү чи. Амжилт хүсье brothers brothers гэдэг нөхөр нөгөө хэдэн гэсэн чи зураг авахулц Европ туур мөргөө. Би бүрээ сахиж үлдэх болсон гэдэг. Амарч үлдэж байгаа. Тий. За тэг comedy club-ы тэр бол дампуурчжээ. Амарч үлдэхэр болсон байгаа гэхгүй юу? Орой болгоо орой болгоо спешлээ хийх юм тий. Тэг ихтэй ингүүлсэн батны юм. Юу ч биш энэ төсөөлөг батны. Таны тань зөвшөөрөх юм байна. Тань зөвшөөрөх юм байна. Тэр батны. Батны ингүүлж байгаа юм. Надад юм байхгүй. Хануучин яг нэг миний мэдэн харс. Хана хана аимш. Таны ихнэр яаж таны ялтах хилдэг үн тэгээд дөрөв хүүхэдтэй юм шиг амьдэрдэг гэдэг. Тийм дөрөв биш 5 хүүхэдтэй. 5 хүүхэдтэй юм шиг амьдэрдэг гэдэг. Би бол хэлсэн шүү дээ хөлөхгүй нэг. Тэгээд тэр чинь нэг ингэдэг байхгүй. Одоо ингэ чи ингэ дөрөв хүүхэдтэй бол ингэ тэг ихнэртэй хань болоод хоёулаа ингэ дөрөв хүүхэдтэй хасрахад тий. А баажид болохоор эхнэр нь 5 хүүхдэд хасрахад биш те том охтууд нь тос болоод байгаа хөөе тийм ээ. Нүүрээ болоод. Хитэс яг энэ бол бодит явдлахгүй. Тийм наач өнөө амарч ингүүлэхэд хамгийн энгийн жишээ. Та идэгээс ингүүлсэн юм. Би юус ингүүлсэн. Үгүй үгүй идэгээс ер нь эхнэртэйгээ танилцсан. Хэдэн настай та? Хэдэн настай та? 22 шүү дээ. Нөгөө зөв. Станаа том хүүхдүүд хиттэй. Манай том хүүхдүүд чамаас одоо нэг 2 3. За том хүүхд 17 шүү дээ. 17. Том болсон бүгд том болсон. Одоо бүгд том болсон. Би надад цэцэн үү. Ши одоо цааш явах дуутаар дараач. Одоо би л хамгийн жижиг хүүхдүүд чинь нэг хүүхдүүд. Хүүхдүүд би л байгаа тийм яг үнэн дээ. Одоо бүгд том болсон. Эдийн гэр бүл чинь 1-р сард ингээд гадагшаа явдаг. Бүгд том болсон. Би гадагшаа явах гэдэг чинь том охин нь те 8 тэр ээжтэй нийлээ тэр гэр бүлийг авч явж байгаа байхгүй. Тэр бусад хүүхдүүд бол яг өөрөөсдөгөө л аваа явж байгаа шүү дээ. Би яг үнэн. Тэр өөрөөсдөг аваа явж байгаа л их юм. Тэр нь бол Twitter-ийн ярьсан нэр гэсэн. Амчин энэ бол инүүхэнд. Манайха цог явах юм байна уу? Таксига дуудсан юм уу? Аа. Ток апп дуудчихлаа. Эхний 1 км нь үнгүй ааш штэ. Оо, тийм үү? Хоёр бай. Ирчлээ. Баяртай. Таксига ток апп эхний 1 км үнгүй. Хана уу яг намайг харж байгаа энэ бос явуулчих шүү. Яг үнэн шүү. Яасан. Хүсэж суучихсахгүй. Тэгээд тарийн засч юм биш. Гүн ээ би бодлаг энэ бос юм. Гүн яг бос юм бид нар харсан. Оо ирээч ээ гэсэн чинь тал үстэй юм байна. Үч дуусахад болов уу? Гүн би бодлаг яахгүй. Энийг
Хасан. Комеди хану ах уу? Тийм ээ. Тэгээд нэрэн гисээ тал үстэгээ босоо. Гүүд гүүдсэл дуусах үстэгээ батны. Яг тэгэл гараа явцсан. Хану манай амарч оруулж гэн энэ ч гур гэдэг. Хорг ингэж юм шиг. Энэ ч гэдэг. Чи бол одоо нэг 300 дараа нэг ингийн бол харагдчихна. Одоо зурж ин гэсэн үү? Яалтрах ихнүүдтэй ингэхүү. Аа наач ингэхүү. Наач нэг бүтнийг ингүүлнэ. Би ч одоо ингэ байна гэсэн хүнээрээ ингэ багцуулт оруулсан байж дээ. Өөсөө нэг хажууд хүндээ нэг тийм контролтой байх нэг буруудад байдаг. Аа наач бол базуулц үний яриагээд би зөв зөв багц. Зөв гэсэн үү? За зөв гэсэн тээ бэ. Та хотлоо өөрөө. Чи базуулт юм байна. Асрамжинд өгөө би чи. Чи базуулт юм байна. Асрамжинд би биш дээ нөгөө дураар авахгүй юу гэсэн. Тэгтээ наач бас ир буруу юм хийн штэ тэр үедээ бол бас гайгүй гай хань хурга цааш штэ ярэмэрэний өнг мөнгө бол баажрах цэцэг мцэг өхөө буруу юм гэх юм бол цэцэг гэдэг ч юу гэдэг лээ дарс уурс өхгүй цэцэг мцэг оо юу тий ахаса бит тийм аймаг тийм юм асуугаа арван тэг масуугаа гэж тий нэг энэ нэг орчод нэг хин нэмис нэг батмэлчд гэдсэн юм штэ Ах ёо цэцэг өгдөг байсан юм гээд. Одоо харин сүүлийн сар цэцэг өгөх гэсэн үү? Өгөх юм байна тий. Хөөе чи ой төмсөө өгсөн тий. Чи ер нь бол одоо амар амар дээр байгаа хөөстэй. Гүжөөд өнгөт нь шууд цэцэг өгөх. Гайгүй шүүд. Аа? Гайгүй шүүд. Яг одоо ингэ гэдэм шиг хүн бол өөр өөрийнхөө нөгөө юу бол анх яаж нөгөө яаж ясан сувчт юм шиг. Би бол нөгөө анхаасаа ингэ бүх юм амар индипендент бүх юм тустаа. Тэгэхээр ер нь тийм ялгаа нь тэр байхгүй. Харин тийм. Өөрийнх нь бол үйлчлийн юм өөр соёлын өөр байхгүй. Тэр нөө индипендент гэдэг дээр бол санал нэж байна. Угаасаа тэгэр бүлөө тийм байх хэвээр. Тийм шүү дээ. Юунд ч орчихгүй. Би нэг хаан хуурай орон зайд үлдэх нь яахчгүй. Тэгэр тийм байх хэвээр. А тийгтэй. А хануу шиг ам. Имхтэй хүний юунд бас байх хэвээр. А яг уу тийгөө инкулц юм байна гэж ярьж шүү. Гүү гүү. Энэ хүмүүс энэ хүмүүс яриад шít. Одоо гүжүүдээ. Юу н тийм зүг юм байна. Энд чи хөлийн зүйл биш ч жойлж. Нэг жил тэр их талхан жийх. Нэг жил гүчгэн зүг гэдэг ойлгосон байна. Толгойд тийм болоостой. Би дэдэж шүү гэдэг. Энд чи гүчих буруу гэж ярьж болох юм үгүй шүү. Тэгэхэд гүчих үг нь тийм хэрэгжилээтэй хэлсэн. Чи мандаа. Миний гүчих зүг заа гэж хэлсэн байхгүй. Тэгэнт хаач аа зүг юм байна гэдэг ингээ ойлгосон бол чи 3 жилийн дараа харагдаж байна дөө. Жишээ ойрхон жишээ хамгийн ойрхон жишээ тэгээд амарч мамж явах гэх юм уу. Тэгээд манай амарч чи одоо яаж юм за комедиан гэдгээр нь одоо Монгол даяар таньж дээ тийм үү. За ингээ өөрө ингээ хэлний англи хэлний багш хүн. Тэгээ NBA Tokyo хөтлөгч хүн. За гадуур ингээ хас successful яваа карьер шít. Тэгтэл тэнд бол жигхэн бүр ингээ эндээс гарахгүй. Тэгээ амарч нэг ингээ хараад явна шít. Зүгээр шít. Уяанаас алдсан банк цаашаа шít. Зүгээр шít. Яа. Тэгээд яваа. Наа гэхдээ яг тэрний дараа ахад виз бүтэн сараар гарч. Э тийм ба. Чи видео зах уу? Гарч маш шоудхот нэг цаасан. Гүү, тэрдэл тэр айгуу гайх шүү. Аа, чи дайр. Юу ч хийхгүй гарч, хуцамжуул гарч юм байна. Гүү, гүү, хайр нь гарлаа шүү. Ой, айл шүү. Тут хөр сууж та хуцам үнсээ гараа явчихгүй. Аа, очих нөгөө би баар маар модлоо их ордгоо нөгөө зүгээр юм лаунж маунж гэдэг ингээд суучдаг. Эсвэл гэр мөртөө суучдаг болохоор нэг тэрдлийн яриа бол амар баг шүү. Гэхдээ чамд бол нөгөө ийм нэг талент чим суулгацсан байгаа юм шүү дээ. Төрөнд бол дуурахаас өмнө орж ирэн шүү гэдэг нь талент чим суулгацсан байгаа юм шүү дээ. Тий, тий. Аа тийм үү. Ер нь тийм яг ингээ хүн Аа зөв яг чамараад явчихсан бид бол. Хүн ингээ хайртай болж малоод ингээ яг тэр хүнийг сонгочих юм бол ерөөсөө одоо миний ямар хит дуутай, ямар хүн, ямар тэр ерөөсөө хамаагүй л үүд юм. Оо тий чи одоод мэдчих юм даа. Тий, одоо л яг Аа тий суулгацсан байна шүү дээ. Нэг жилд бас мундаг хүн. Зүг ойлгуулсан. Төрийн дуулаас өмнө орж ирэх гэдэг нь ойлгуулсан байна. Миний дүү ирээд бол аюу гоё харагдаж байна. Тэр гэрэл гэгээ таарч. Тэр цэцэн ах юм бас. Би сайн 3 жил суудаарсан байна. Бичлэг бас л өйдөө шүү дээ. Яг адилхан дээ. Аюу гэдэг шүү. Тий. Чи ихтэй миний дүү 3 гээд бисаа холдуулсан байна. Жил ахслаа. Ингээ орох юм чи бас. Татж ирээд. Татж мөргөө тэгэх жоохсон. Мөргөө тахтай. Одоо энэ бол баг мөрөхгүй л байж. Өнөө марааш мөрөхгүй л байж байгаа юм. Зяк. Гоо. Баач яачлаа. Цаана цаана. За манай энэ кафе. Айгуу кафе шүү. Нэрнгэсэн. Нөгөө машины кофе өгдөө штэ. Тэрнтэ яг би энэ айгуу туфта. Чи амсад үз нэрнгэсэн. Монгол одоо манай бүтээгдэхүүнүүд бүгдээрээ үндэсний дандаа бүтээгдэхүүн төрлөг штэ. Дандаа Монгол үйлдвэрлэж байгаа. Энэ үстэл гоё юм та.
За тэгэд Bajal Vlog-ийн хамтран ажиллагч Nomin CGM-ийн сайт өнөр хорлол Nomin United, Sidar, Sky Town, Nomin Plaza гэдэг эдгээр салбаруудад 16 цагаас өмнө хүнсний бүтээгдэхүүний захиалга өгөх юм бол тухайн өдөртөө багтаж хүргэж байгаа шүү гэж. Тэр манайхан нөгөө ойлгох хэрэгтэй нөгөө 16 цагаас өмнө. 16 цагаас өмнө. Тэгээд та нар 16 10 залгах цаг хэрүүлээ гэдэг. Цагаан бараа мараа юм уу 24 цаг. Тэгээд 86 мянган төгрөгөөс дээшүүл 89 мянган төгрөг. За 30000 бид төлчихөө. Бүх хүмүүс үзлээ. 3 мянган. За 89000 бол тэгээд юу юм шүү. Тийм тэгээд энийг юу яа. Манда угаасаа нөгөө хаяа нөгөө маргааш айгүй ажилтаа үед тий шаардлага гарвал энийг хэрэглэе. За баярлалаа. Чи угаасаа хэрэглэж үзсэн юм биш үү? Тий би үзсэн. Тэгээд нэр тоглоом гэж байна. Тий гоё юм байна. Monster зарж байгаа шүү дээ. Тий. Тана нэг нэгээр явчихсан гарцсан байл шүү дээ. Тэр чинь уснаа чи өмтөл. Үстэ го юу тана найз хүмүүс бас уунаа шүү дээ. Аа тий. Үгүй үгүй. Тэгэл найзуудтайгаа бас шоуд шүү дээ. Тий. Залуу хүмүүс юм шүү дээ. Айлхийн хэрэг. Тий. Тэгэхгүй би зөв хацхад нөгөө тааир хин илүү уудаг байл гэж бодчихгүй. Аа би. Би өлгөөт тий. За тэгвэл би нөгөө айл гэрэлтний яг хэчин байдаг гэдэгт 100% нэлдэг байхгүй. Тий. За тэгээд логийн хамтран ажиллагч Экос шүлтлэгтэй болон бөмбөлөгтэй биш ориглон ориглон буруу юм бөмбөлөгтэй шүлтлэг бөмбөлөгтэй гэнэ шүлттэй болоо шүлтлэгтэй бөмбөлөгтэй шүлт за энэ юу манай юби хирогийн шүлтлэг болон орой гоё энийг уучлаад ингэчээ за баярлалаа кино үзэнгээ тийм ээ кино үзэн а тэгээд нөгөө найз зөхөнд нь найз зөхөнд нөхөхгүй болохгүй Улаанбаатар хотын хамгийн амттай таартыг өгнө За баярлалаа. Гой юу ягараа те. Одоо наач бол жинхэнэ амаатай ч үлээ. Наач бол гоё шүү те. Чамаг бол нэг ийм аваад очиход бол тэгээд юу н асуулгүй шүү те. Орой мөрөө. Үгүй ээ би дээч те. Үгүй ээ. Ингээд л хэлсэн. Унхээр тэний нэ. Хивэн биш байгаа шүү те. Би хивэн хүмүүс үү? Би нэг юм уриалчих уу? Тоглолтонд уриалчих хүмүүс үү? Болно шүү дээ. Шүлтээ юу байж байна уу? Дансаа эхлэнэ. За, Баж ялтыг үзэж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд Wandebo хамтлагийн Wande оролцлоо. Тэгээд 6 сарын 4-нд төв цэнгэлт хүрээлэн 100-100 нэртэй лойчсон Wandebo Gang Banner-ийн хамтарсан тоглолт болно. Тэгээд хөгжим бол хэнийг ч ялгадгүй хүн болгоны ойлгодог ганцхан хил. Тэгээ хаанаас ч ирсэн байж болно, ямар ч хүн байж болно, ямар ч арьс өнгөтэй байж болно. Хөгжим бол бүгднийг яг нэг цэгт авчирдаг ганцхан хил юм шүү. Тэгээд хүн болгон хүрэлцэн ирээрээ. Баярлалаа. За 6 сарын 4-ний өдөр шүү. Хэлтэй. За тэгээд 6 сарын 4-ний өдөр маш олон хамт дуусах байх. Тэгээд цаг агаарч гоё таатай нөхцөл ирж дээ, тий? Ер нь ямар олон хамт гадаа шоу гоё байх. Бид нар бас лайн ап амар гоё гаргасан шүү. Гарсан байх. Тий. Гарсан байгаа. Ивент руу ороод харангуут байгаа шүү. Ал байгаа юу, тий? За. Нөгөө та хүрээд ирэх чинь. Гэхдээ хуучин хамтуудаас яг хэнийг дуудав? Танаах хэрэглээд асуух гэдэг чинь. Лайна гаргаж чадсан юм уу? Та чи өөрөө ах нь явна маавна гэдэг хэлсэн юм шүү дээ. Гүү яваа. А наач нэр багхгүй юм байна. Тэгээ ирнэ гэж үү. А тийм. Ирчихээр юм шиг үлээ. За тэр яах вэ? Тэгээ за тэр яах вэ? За тэр яах вэ? Тэг юу. За өнөөдөр баярлалаа. Тэгээд нөгөө өнөөдөр бол баярлалаа. Хоёр үзэгч байгаа хөөстэй. Нүдэнд ч таах. Хор орд хартаад гизүү даалаа шууд гизүү. Тэгээ баярлаа. Тэгээд манай нөгөө влогийг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд мэдээд нөгөө таахан дээр нэг хил нөгөө бас цааш гоё юм бэлдсэн байгаа. Тэгээд бэлдсэн юм таахан бас үзэх бах удахгүй. Тэгээд хилээ тэргээ. Тэгээд вандэдэ баярлаа. Хаан датгал. Аа. Манай хаан датгал бол шууд 7 сарын 7-ны өдөр цуглаагаа шалгаруулад хаан датглаар датгуулсан машинуудаасаа шууд шалгаруулад шууд машины чи зээлэг 60 сая хүртэл хаа шууд хаа нэг удаадаа 60 сая нийтдээ 120 сая тэгээд та бүхэн спортс та бүхний спортын хамгийн ойр зөвлөгч багш за тэгээд спортын талбарыг олгогч таны өмнөөс таны цаг завыг хэмнэх спортын платформ байхын шүү Pepsi дэ баярлалаа юу Ecos дэ баярлалаа тэгээд Cafe дэ баярлалаа Баж дэ баярлалаа Wanda дэ баярлалаа тий бүгдэнд нь баярлалаа ялт та за баярлалаа та тий тэгээд Ванде бол гоё юм байна уу? Одоо бол ер нь бол ингэж л явуулж байгаа юм. Өөрөө л мацаад байгаа юм шиг. Өөрөө ингэ өгөөд байгаа юм шиг. Өөрөө өгөөд байгаа юм. Тэг нь мэдсэн чинь зүгс тий. Зүг биз дээ. Зүг шлээ. Одоо зүг гэж хэлж байгаа гэдэг чинь айлт юм. За баярлалаа. За баярлалаа. Дахиад дугаар дээр уулзъя.